Тэнгэр саяг тагуу их өвгдөөцийн удан болсон Монгол түмэн сайхан амарч байна уу? Монголын хэвлэл мэдээлэлээс хамгийн удаан үргэлжилж байгаа цэнхэр дэлгэцийн төсөл болох бахархалд Эрдмийн чуулганы 252 дахь дугаарт тавтай морилно. Өнгөрсөн 10 жилд манай улсын тэргүүлэгч давшигч ангийн эрдэмтэн мэргэд шинжлэх ухааны доктор профессорууд, судлаачид эх орноо хөгжил дэвшилт хүрэх гэсэн халуун сэтгэлтэй олон сайхан улсууд бахархалд Эрдмийн чуулганы эндэр дээрээс Монголын ард түмэнтэйгээ уулзаар байгаа юм. За нэвтрүүлэг маань нэлээдгүй завсарласны эцэст өнөөдөр бахархалд Эрдмийн чуулганы 252 дахь дугаарыг та бүхэнд хүргэж байна. Он дөнгөж гараад бахархалд Эрдмийн чуулганы 251 дахь дугаарт үзэгч та бүхэн мэдж байгаа. Өмнөд нэнэтгэгт 25 жил тасралтгүй сурч манай ард түмний сүүлийн 100 жил хүлээж байсан гэвш лаарамт цолыг авсан Цэдэн дамбын бат итгэлт та бүхэнтэй уулзаж буддын философийг хэрхэн шинжлэх ухаантай хослуулан ойлгох талаар гайхамшигтай мэдээллийг хүргэсэн байгаа. Америкийн нэгдсэн улсын Эмерийн их сургуульд сурсан хинди, англи, төвд хэлтэй энэхүү залуу шинжлэх ухааны нэгдэг байгаа, нээж чадахгүй байгаа олон нээлтүүдийг бурхны шашнаас хэрхэн олох талаар үн цэнтэй мэдлэгийг та бүхэнд түгээсэн билээ. За манай лаарамт маань одоо өмнөд энэтхэгийн дарамсалаад хүндрэлтний соён гэгэрүүлэгч Нобелийн шагналт Далай ламын дэргэд номоо үзээд байж байна. За өнөөдөр бас л улс орныхоо төлөө сэтгэл чилээж Монголын ард түмнийг өнгөтэй өөдтэй яваасаа хэмээн өөрийн оюун санааны их бядыг шалгаж томоохон ном бүтээлийг бичснийхаа төлөө нэгэн эрхэм зочин та бүхэнтэй уулзаад бэлэн болоод байна. Бахархалд Эрдмийн чуулганы 252 дахь дугаарын зочин бол судлаач Эрдэнэсэн доржийн Uuганбaatar байгаа. Олон мянган үзэгчдийн өмнөөс танд энэ өдрийн мэндийг хүргэж байна. За таны үеийн олон улсууд яавал одоо мөнгөтэй болох уу, яавал бусдаас илүү баян амьдарчих уу, яавал улс орноос хэд гурван юм цогчих уу гэсэн ерөнхий хандлагатай байдаг. За та бол бас эх орноо гэж сэтгэлээж хилээж энэ улс орныг өнгөтэй сайхан авч явах хийсэм гэж цаг наргүй сууж маш томоохон бүтээлийг Монголын ард түмний алган дээр тавилаа. За энэ бүтээл бол улс төрийн шинжлэх ухааны талаасаа ч тэр Монголын ард түмэн хөгжлийн төвөргөлд орсон энэ үед гар цайх талаасаа ч тэр Монголын энэ давшигч ангийнханд бас тодорхой хэмжээгээр шифи болох талаасаа ч тэр үнэхээр сонгомол бүтээл болж чадсан учраас таныг энэ нэвтрүүлэгт урьсан юм аа. Тэгээд танд энэ өдрийн мэндийг хүргэж байна. За баярлалаа. За тэгэхээр эрхэм зочин маань сүүлийн 30-аад жил улс төрийг судлаж байна. За тэр дундаа энэ улс төрийн шинжлэх ухааны дотроос манай ард түмний төөрөгдөлд орчоод байгаа хамгийн эгзэгтэй асуултуудад хариултыг хайснараа бас үнэхээр ялгарч байгаа учраас бид хоёр өнөөдөр социализмыг байгуулсан шиг капитализмыг байгуулж сэрхэн мандах боломж бий юу гэсэн сэдвээр хөөрөлдөх болно. За ингээд аюулаа ярихын өмнө би нэг настан буурлын захиаг товч танилцуулаад аяла бичлэгэнд оръё. Эдүгээ 91 насыг зооглож байгаа бүгд найрамд Монгол ард улсын улс төрийн төвчөөний үзэл сурталын хэлтсийн дарга Балхааж явгаал баг хуралдааны одоо хамгийн настай зочин байсан. Тэгээ одоо үнэхээр нас өндөр болсон учраас амьдралын 9100-ыг одоо өөрөө дүгнэж энэ 95 оны эндэр гэдэг номыг гаргасан байгаа. Тэгээ 100-ыг чимж амьдарч тухайн үеийн үзэл суртал, тухайн үеийн нийгэмдээ үйлчилж, тухайн үеийн одоо зөв гэж үзэжсэн нам төртөө үнэнчээр зүтгэж одоо 100-ыг нэлээсэн Балхааж явгаа танд бас сайхан номоо ирүүлсэнд баярлалаа. Тэгээ надаас бас асуугаад бид хоёрын энэ бахархалд Эрдмийн чуулган нэвтрүүлгийг бас энэ номонд ингээд оруулжээ. Бас хүндэтгүү оруулсанд талархалтай байна. Мөн тэгээд бас миний насан өндөр сайхан буурал одоо анд найз нар гэхүүдээ одоо хүмүүсийн маань нэг учраас таны урилгыг хүлээж авч баярлаж талархснаа илэрхийлье. Ингээд та минь урт наслаж удаан жаргаарай. Монголын 100-ыг чимж амьдэрсэн таны гавьяаг хойч үеийнхэн мартахгүй гэдгийг ташрамд хэлье. За ингээд үндсэн сэдв рүүгээ оръё. Энэ л цэнхэрхэн дэлхийн 7 тэрбум хүн хоёр лагерт хуваагдж бие биенийгээ үзэн ядаж, бие биенийхээ онлыг өгөөсгөж, бие биенийхэн одоо муу мухайг дэлхий даяар дэлгэн тавьж өрсөлдсөний эцэст шинэ мянганы босгон дээр үнэнд гүйцэгдлээ. Яаж үнэнд гүйцэгдсэн бэ гэхээр ихэнх социалист орнууд капиталист орн болсон. Яагаад капиталист орнууд нь социалист орн болохгүй? Социалист орнууд нь тухайлбал тэр дотор Монгол улс тэргүүтэй энэ олон социалист орнууд капитализм руу орчих уу? Яагаад одоо ийм шилжилт хийцсэн юм бэ? Энэ учир шалтгааныг та юу гэж харж байна? Социалист онол нь өөрөө нэг дотоод итгэл үнэмшлээ алдаад онлын үнэн биш болоод өөрөө задраад унсан байхгүй юу? Өөрөө гэж ямаараа. Тийм ямаараа нөгөө амьдрах боломжгүй болоод задраад унсан. Та санаж байгаа бол 86 онд перестройка гээл Горбачев гарч ирэл тэгэл социалист системээ өөрийнхөө орныг задлаа, социалист системээ задлаа шүү дээ. Өөрөө түүхийн хуудсан дээр норж унсан. Тэрнээс тэрийг нураасан устгасан юм байхгүй шүү дээ.
Яагаад нурцсан бэ гэхээр энэ социализмын өөрөө засаж болдоггүй нийгэм. Өөрөө өөрийгөө засаад явдаг тийм нийгэм биш байхгүй. Капитализм гэдэг чинь хүний зам ёсны эрх хэрэгчлөө, худалдаа одоо хүний эрх чөлөө зах зээл эднэр тэр тогтцсон тийм нийгэм учраас өөрийгөө засаад сайжруулад яваад идэг ийм нийгмийн байгууламж юм байна л та. Социализм маань харамсалтай тийм би өөрийгөө дотроос засаад явах тийм энергигүй байсан учраас л норж унж байгаа. Ер нь социализм, капитализм хоёр ингээ уралдаад өрсөлдөөд социализм бол нэг 50, 60, 70-аад онд бол төрүүлсэн. Капиталист системээ төрүүлж өгсөн. Маш сайн байсан. Маш олон орн тэр үед социалист зүг рүү хазаасан, дундыг баримтлагч орн болсон, зарим нь бүр шивэд маягийн социализмч гэж яах шиг тэгээд социализм руу маш их хазааж идэл гинт 80-аад оноос эхлээд хоцорчихгүй. Капитализм төрүүлээд социализмыг унтчлаа. Тэгээд Оросууд хүртэл очих гайхчихсан гэж байна. Дэлхийн 2 дугаар дайнд бид нар ялсан шүү дээ гэд. Германд очиод үзсэн чи эдгээр чи яагаад ийм их хөгжилтэй сайхан аз жаргалтай орн болчихоо. Бид яагаад ийм байна? Бид ялаа үздэг гайхаад. Тэгээд 86 онд социалист ах トゥ орнууд уулзаад эдийн засгчид нь уулзаад за социализм болохоо байлаа, капитализмтай ялагдаад унлаа, хоцроод унлаа. Одоо яаж социализмаа сайжруулах вэ гэсэн чинь л сайжруулах арга байхгүй юм байна. Тэгээд энэ социализмаа болио. Өөрчлөё гэл тэгэл өөрчлөн байгуулалт хийгдэхгүй. Тэгэхээр сүүлийн 800 жилийн улс орныхаа амьдралыг харъя л та. Тэгээ агуусууд Чингис хаан түүний үр ач нарын үед монголчууд бол ертөнцийн орой дээр бол гарсан. Тэрнээс хойш маш урдан доройтсоор тэмцэлтсээр сүүлдээ манжийн дарлалд ороод сүүлдээ хэдэн зуун мянга болоод мөхөдгийн даваан дээр дорн дахны энэ ард түмэн бол газрын зураг дээр байхгүй гэдгийн даваан дээр бид энэ социалист чиг баримжааг авч эргэж өндийсэн. За энэ 70 жил бол гайхалтай он жилүүд байсан. Бидний нүдэнд харагдсан гайхамшигтай бүтээн босолт, гайхамшигтай сэргэн мандал, шинжилгээ тоочод орших юмыг бол бид үгүйсэхгүй харахгүй. Тэгвэл социализм бидэнд энийг өгчий. Тэгээ энийг яаж хийж чадсан юм бэ? Өөр капиталист чиг баримжаа байхгүй ч гэсэн бид социализм гэдэг одоо үгүйсгэж байгаа ямиг л бид чиг баримжаа хийсэн үр дүн сайн байлаа шүү. Тийм. Яг дарангууллаарч хөгжил төрж болно шүү дээ. Арабын нэгдсэн Эмират одоо хөгжил байна. Яг хаан цэцэгтэй л байгаа шүү дээ. Дарангууллаарч хөгж болдог. Тэгж ярих юм бол харин дарангууллаар маш хурдан босгоод авчиж болдог. Нөгөө яг том эзэн хаадын дарангуулд байхдаа хурдан хөгжсөн орн бол их олон байгаа шүү дээ. Тэгэхээр дарангууллаар тодорхой хэмжээний хөгжил төрж болох уу гэвэл болно шүү дээ. Болдог. Харин тэр дарангууллаар хөгжсөн одоо хөгжлийнхаа цэгээс цаашаага энэ дэлхийдээ өрсөлдөд хөгжөөд одоо капиталист нийгэмдээ өрсөлдөд хөгжөөд явж чадах уу гэхээр чадахгүй болчихгүй юу? Нөгөө хүний эрх хэрэгчлөө дутуу байж гин, нөгөө капиталын нөөц ерөөсөө огт байхгүй байж гин. Монгол улс чинь социализмын үед хөгжихийн тулд Оросоос рубль ирүүл рубль ирэхгүй бол хөгждөггүй байлаа шүү дээ. Өөрийнхөө капиталыг, өөрийнхөө мөнгийг хөгжилтэй ашиглах боломжгүй жишээ нь социалист нийгэм чинь бүх капиталаа устгацсан нийгэм шүү дээ. Тэгэхээр өөрөө дотроо хөгжих тийм боломж байхгүй тийм нийгэм байсан учраас цаашаага капитализмтайгаа өрсөлдөд хөгжөөд явчих тийм боломж нь хаагдмал байжээ. Тийм учраас энэ социалист нийгэм одоо аливаа дарангуул нэг энэ хүртэл хөгжнө гэдэг ийм баг ийм шугам татаж болохоор харагдаж байгаа байхгүй. Тэр хөгжил хүрснийхаа дараа бол эрхчлөөг тэлээд өгөх юм бол арчлыг өргөжүүлээд өгөх юм бол өмчийг хүмүүстэй дахин хойрлоод өгөх юм бол жишээ нь цаашаага хөгжил одоо эрч хүчээ аваад одоо хөгжлийнхаа дээд цэг рүү явах боломж байна л. Ямар ч байсан хандах зүгтэй, урам зоригтой байсан ард түмэн 1990-ад оны босгон дээр за хитрхи хоёр тийшээ туйларсан баян ядуу байхгүй ч гэсэн ерөнхийдөө мөнгө төгрөг муутай ч гэсэн хэл одоо их сайхан хамгийн гол нь бидний өсөн хүлээжсэн 50 амгалан ертөнцөөс гинт хэд үсрэлт хийсэн. За гараан дээр өнөөдөр ингээ эргээд харахад бол үнэхээр таны хүсээд исэн, бидний хүсээд исэн, дэлхийн нийтийн хүсээд исэн капитализмыг бид байгуулж чадаагүй. Үнэхээр одоо
хачин ихтэй мэдээлэлд ойр байсан юм шиг одоо ингээд тэд социализмын суртахуун тэрнээ хүний санаанд баймгүй янз бүрийн авир айш гаргаж янз бүрийн тонон дээрэмдэж одоо энэ улс орны өнөөдрийн сая ядуучууд хоногийн хоолой дөнгөнд анган залгаж хүмүүсийн угшил тэнд гарсан гэж бодож байгаа. Гарааны ер нь алдаа юу байсан бэ? Гараан дээр яагаад төрийн ордноос бид капитализм руу орлоо гэж хинч хашаараагүй вэ? Зүгээр ардчлал гээл ингээл яваад ирсэн шүү дээ. Тийм. Капитализм гэдгээ яаж ойлгох юм бид нэр ойлгоогүй байсан байхгүй юу? Нөгөө нэгэн үзэл бодлыг зөвшөөрдөг, олон уралж үзлийг хорьдог, өөр юм ярьсан хүнийг буудчихна эсвэл улс төрийн хоригдлыг шоронд хийчин цөлчин. Тэгэхээр бид нэр өөр шинжлэх ухааны шинжлэх ухаанаас холдоод хөндөрч одоо жишээ нь ингээд улс төрийн шинжлэх ухаан, эдийн засгийн шинжлэх ухаанаас тас хондын юм явж илаа шүү дээ. Тэгээд 90 онд ерөөсөө за тэр ардчилсан нийгмэл гэл ингэсэн. Харин ардчил гэдэг юм чинь социализм чи өөрөө ардчил байсан шүү дээ. Тийм биз? Ленин багш маань пролетарын ардчил бол хөрөнгөтний ардчлаас сая дахин илүү ардчил мөн л гэж хэлсэн. Ардчил байгуулж ийн л гэж хэлсэн. Одоо хойд солонгосыг ардчилсан солонгос гэдэг, социалист солонгосыг. Социалист Германыг ардчилсан Герман гэдэг байсан тийм ээ. Тэгэхээр тэр социализм гэдэг чинь ардчил байсан байтал ардчлаас дахиад ардчил руу орно гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Капитализм руу орно гээгүү капитализм руу орж чадаач гоо одоо хүртэл чадаагүй байхгүй юу? Капитализм гэдгийг товчхон ганц үгээр хэлэх үү? Социализм гэдэг бол тий төр бүхнийг төрд бүх өмчөө нийлүүлчихэд төр бүхнийг авдаг, төр бүхнийг хөндөө өгдөг нийгэм. Тэр орон сууц үнэгүй, тэр дээд сургууль үнэгүй, тэр бүгд үнэгүй. Эмнэлэг сургууль ингээд бүгд үнэгүй. Бүх өмчөө төрд нийлүүлсэн, бүх хөрөнгө капиталаа. Тийм учраас төр нь бүхнийг өгдөг нийгэм. Энэ буруу юм байна гэ энийг болиё гэсэн. Одоо капитализм гэдэг нь танаас юу ч авахгүй, танд бас юу ч өгөхгүй, та өөрөө л амьдр, та эрхчлөөтэй гэдэг нийгэм. Энэ өмчөг төрд авахгүй. Бүх энэ төрийн өмчийг ард түмэндээ ховжлоод өгөх ёстой. Тэгээд иргэд өөрт оногдсон өмч, капитал, хөрөнгө, хувьцаа, одоо оюуны өмч одоо юу гэдгийг тэр бүхнээ эргэлтэнд оруулж амьдэрдэг тийм л нийгэм, эрхчлөөт нийгэм гэдэг байна. Энэ капиталист нийгэм гэдэг байна. Тэгэхээр капиталист төр гэдэг нь өмчгүй, хязгаарлагдмал, цомхон нийгэмдээ тэгш үйлчлдэг, шодрог тийм төрийн тухай ярьж байгаа байхгүй. Гэтэл манай социалист төр одоо хэвээрээ байгаа. Яагаад гинт бид нар 90 онд яагаад 90 оноос хойш манай амьдрал яагаад ингэтлээ навсаатал унуваа гэхээр одоо та харж энэ бүх өмчөө төрд нийлүүлсэн юмсэн энийг өгөөгүй. Нэг хідэн дэлгүүр мал юу өглөө? Жохон юм өгсөн. Тэр эрдэнтээр толгойлсон өргөн төмөнд 6-700 тийм ард түмэнд өгөөгүй шүү дээ. Өмчийг өгөөгүй байхгүй да. Ард түмэнд тэр эрдэнтээр толгойлсон 6-700 үйлдвэрийг ард түмэнд өгөөгүй, газрыг өгөөгүй, баялагийг өгөөгүй, юу ч өгөөгүй одоо хүртэл төрийн өмчд байна. Зүүн нийгмээ өөрчилж байгаа бол за бүх өмчийг иргэддээ хувааж өгөө. За та нар одоо сайхан төр та нарыг тэжихгүй шүү. Гихэл байсан. Өгөөгүй учраас одоо хүртэл ард түмэн маань ядуу байна. Одоо хүртэл ядуу байна. Маш амьдрах хэцүү. За одоо тэгээ хар. Энэ төр нь бүхнийг авчаад бүхнийг өгжсэн нь бүхнийг авсан хэвээрээ юу ч өхөө байцсан одоо. Харин зөрүүлээ татвар авж байна. Социализм татварын алба байгаагүй шүү дээ. Харин зөрүүлээ татвар авж байна. Харин зөрүүлээд дээрэмдэж байна те. Төрийн үйлчлэгээ зардаг болж байна. Юу гэсэн үг юм бэ? Тэгээд энэ ард түмэн яаж амьдрах юм бэ? Тэгэхээр одоо та харал та бүх өмч төрд байгаа мөртлөө бүхнийг төр өгөх ёстой байтал өгөхгүй гэчихээр социализмоос доошоо унчихгүй да амьдрал чинь нийгмийн амьдрал хуучин нийгмээсээ дордчихгүй юу? Тэгээ тийм учраас хуучин нийгмийн гоё байж гээд хүмүүс бодоод байна шүү дээ. Тэгээд энэ капитализм бол муухай юм байна гэд. Гэтэл капитализм руугаа ороогүй байж байгаа гэж үзэж байна. Та бол энэ номон дээр дэлхийн ардчилсан 186 орны дийлэнхт нь ардчилсан дэглэм бол байхгүй байна. Ардчилсан гэж ярьж байгаа бол тийм биш вэ гэж үзэж байгаа. Тухайлбал одоо улс төрийн ардчилтаа 23хан л улс орн байна гэж та бүр үзээд. Тэр дотроо бол 7-нд ардчилын үр шимийг хүртэж байна гэж үзэж байгаа. За ямар 7-г нэрлэж байгаа юм?
үнэхээр одоо тэр арьсчлан гэж 186 орноос ямар 23 нь яаж одоо ямар ардчлалыг бий болгоцсон учраас тийм сайхан болоод байгаа юм. Бидний ардчлал гэдэг байгаа чи ер нь юу нь өөр байгаа юм бэ? Тэгэхээр би хэлсэн юм биш. Ардчлалын тухай гэдэг ном бичсэн. Ардчил судлалаараа дэлхийд толгой цогтөг Роберт Дайл гэж тий судлаач одоо ардчил судлалын хүрээлэнгийн Америкийн том эрдэмтэн хэлж байгаа байхгүй юу? За дэлхийн 186 орн ардчлалын замаар явж байгаа юм байна. Эннээс 23хан орн ардчлалын үр жимийг хүртэж байгаа юм байна гэсэн. Тэгэхээр энэ ямар 23 орн хүртэж байна гэдээ харахаар эрдний ардчлалтай 23 орн баггүй юу? Нөгөө Англи, Америк те тэгээд Европынхан тэгээд одоо Австрал, Шинэ Зеланд ч гэх юм уу те Канад ч гэх юм уу энэ эртний ардчлалтай 23 орн л ардчлалын үр жимийг хүртэж байна. Бусд нь огт хүртэхгүй байна л гэж байна. Тэр дотроос 7хан орн ардчлалын үр жимийг бүрэн дүүрэн хүртэж байна гэж тэр Роберт Дайл гэдэг судлаач хэлж байгаа юм. Тэгээ ямар 7 орн хүртэж байна гэдгээ тэр хүн хэлээгүй. Би бол ингэж харж байна. Капиталаа төгс эргэлтэнд оруулж сурсан 7хан орн тэр ардчлалын үр жимийг төгс хүртэж байна. Тэр нь биржтэй орнууд. Хөрөнгийн биржтэй орнууд. Энэ капиталаа эргэлтэнд оруулах юм бол хүн маш хурдан одоо баян болно шүү дээ. Тийм учраас энэ капиталыг эргэлтэнд орох боломжоор хангасан орнуудыг би хэлж байгаа байхаа гэж би бодож байна. Тухайлбал тэр Лондон Англи гэдэг юм уу те тэр маш олон хөрөнгийн биржүүд байна те маш олон янзын түүхэд таваар бүр мөнгөөр зарж баялаг болгож болж байна те. За энэ капитал гэдэг зүйл хөгжлийн шалтгаан шүү. Бид өнөөдөр их эгзэгтэй утганы эрен дээр юм шиг юм цаг үед амьдарч байна. Одоо яг өргөн түмэн бол ардчлалд баг сүүл рүүгээ дургу болж эхэлж байна. Тэгээ ерөөсөө ардчлал гэдэг юу юм бэ гэдгийг ингээд тодорхойлоод тэрийг задлан тайлбарлаад тэрүүгээр нь соёнгээрүүлээд тэрийг үнэт зүйл болгоод тэрийг уриалуулсан болгож чадаагүй тех сонирхолж байгаагүй ч юм уу гэсэн үлгэн нөхдүүд тэрнээс болоод ардчлал гэж юу вэ гэдгийг хинч ойлгохгүй шүү. Тэгэхээр танихаар та ардчлал гэдгийг яг одоо монголчуудын хүсэж байгаа шүү тий. Монголын ард түмний хүсэж байгаа ардчлал гэдгийг та өөрөө юу гэж тодорхойлж байгаа? Юуг та ардчлал гэж хэлэх гээд байна? Ганцхан үгээр хэлье. Ардчлал гэдэг бол засгийн бүх эрх ард түмний гарт байхыг л хэлж байгаа. Засгийн бүх эрх ард түмний гарт. За ямар эрх үү? Та ингэж яхан задлаад ярихгүй бол тий. Энэ үг чи одоо баг улс төрийн жижүүрэг болсон ш. Засгийн бүх эрх ард түмний гарт гэхээр таны номон дээр хүртэл баг ингэж ярьж байгаа нь өөрөөсөө ичгтэй юм шиг тийм. Тий. Одоо засгийн бүх эрх гэж штэ. Ганцхан эрх биш. Бүх эрх гэдэг олон тоон дээр юм яриад байгаа. Засгийн бүх эрх. Тэгэхээр нин даруй хоёр төрлийн засгийн эрх байна. Иргэний засаглал, төрийн засаглал гэдэг хоёр засаглал байна. Тэгэхээр энэ хоёр засаглалын эрх ард түмний гарт хадгалагдах хэрэгтэй юм байна. Энэ юу хэлээд байгаа? Энэ нь сум хорооны иргэдийн шууд хурлаараа сум хорооны иргэд өөрсдийнхөө амьдралыг засаглаад, удирдаад, өөрсдийнхөө амьдралыг аваад явах тэр эрхийг хэлж байгаа. Иргэний засаглал гэж. Энэ төрийн засаглал, энэ хоёрын эрх мэдэл. За өшөө энэ төрийн засаглал дотор нь гүйцэтгэх, шүүх, хууль тогтоох гэх 3 засаглал байна. Инхээр 5 засаглалын тухай асуудал ярьж байгаа. Энэ 5 засаглалыг ард түмэн гартаа авахгүй л тэгэл тэр ардчлал. За энэ дээр татвар дээр яригдэх үү? Одоо жишээлбэл татвар дээр бид жишээлбэл ардчилсан энэ эрх хэрэгжүүлэг ерөөсөө эдэлж чадахгүй байгаа гэдэг та гайхалтай бас зүйлүүдийг олж харсан байлээ шүү дээ. Тэгэхээр татвараар монголчуудыг яаж боолчиж, мөлжиж, төр яаж өгөөрүүлж байгаа. Та энэ өөрийнхөө гаргалгаануудыг үзэгчдэд хэлж өгөөч. За. Ардчилсан татвар, дарангуулагч татвар гэж 2 төрлийн татвар байна. За. 2 төрлийн татвар байна. Хаан дураараа татварлаад байвал дарангуулагч татвар мөн үү? Тэгээд ерөөсөө дэлхийн бүх хувьсгалын нэг том зорилго ардчилсан татвар тогтоохын төлөө. Тэр хааны дур зоргын татварыг болиулахын төлөө ч гэдэг юм уу те? Ингэж тэмцэж ирсэн. Тэгээд ардчилсан татвар гэж яг юу хэлдэг болчихоо энэ дэлхий гэхээр 4 том ардчилсан татврын зарчим тогтоогод авахгүй юу? Иргэний ба хүний эрхийн тунхаг дээр байна те. Бололцоог нь харгалзан татвар тогтооно 1. Хоёрт нь тэгш татвар тогтооно. Татвар тогтоох үндслээ өөртөө тогтооно. Татварынхаа хувь хэмжээг өөртөө тогтооно гэдэг. Ийм 4 зарчим татвар төлөгчид өөртөө энэ татварынхаа
энэ дөрвөн зарчмыг эдлэх хэрэгтэй байхгүй. Гартаа авах хэрэгтэй. Ардчил гэдэг чинь байдаг ш. Тэгэхээр бололцоог нь харгалзан татвар тогтооно гэдэг чинь тэтгэврийнхнээс татвар авч болох уу? Болохгүй. Дахир дутуу хүмүүсээс авч болох уу? Болохгүй. Хүүхдээсээ авч болох уу? Болохгүй. Тэ? Одоо өнөөдөр бүгдээс нь татвар авч байгаа. Бүгдээс нь авч байна. Энийг л дарангуулах татвар. Одоо дахир дутуу хүмүүсээс хүүхдээс тэтгэврээс яаж авж гин? Яаж ил болон далдаар авж байгаа нь үнэхээр ичмээр харагдаж байна. Тийм. Яг хөө Монголын одоо төсөвт мөнгө төвлөрүүлж байгаа тий 90 гаруй хувийг төвлөрүүлж байгаа татварууд нь дандаа дам татвар байхгүй. Гайлын татвар, нэмэгц зөртгийн албан татвар, онцгой татвар эдгээр ийм дам татварууд. Тэр хүн бол тэрийг болгон мэддэг. Танаар дамжуулаад, компаниудаар дамжуулаад бүх иргэдээсээ авчдаг ийм татварууд. Тэгэхээр нөгөө бололцоог нь харгалзан татвар тогтооно гэдээс нь нөгөө эмзэг давхаргуудаас татвараа дам байдлаар нууцаар авчиж байгаа. Бололцоог нь харгалзан бол өнөөдөр татвар төлөх ямар ч хүн алга шүү дээ манайд. Тийм үү, хэцүү юу? Эдийн засгийн хувьд ч компаниуд таавал 75-аас 200 сая орлоготой хүнээс татвар авна гэдэг бол байж болохгүй асуудал гэж үзэж байгаа шүү дээ. Тийм, үгүй энэ би үзээд байгаа юм биш. Дэлхийн ингэж шүү дээ. Европын холбоо бол манай дээр ч өрсөн дээрээ бас ингэж бууж шүү дээ. Тийм, Европын холбоо одоо тухайлбал Франц гэж шүү дээ. 24,900 евроогоос доош ашиг орлоготой бол таны бүх татвараас чөлөөлнө гэж шүү дээ. Тэгээ тэр чинь л 75 сая төгрөг байхгүй юу? Монголоор буулгаад харах юм бол манайд одоо яг яаж юм? Тэгээ 75 сая төгрөгнөөс доош ашиг орлоготой хүнийг татвараас чөлөөлнө гэдэг бол ийм ардчилсан татварын нэг л зарчим байхгүй юу? Одоо. Тэгэхээр манайхан бол гутал тосолдог хүүхдээс татвар авдаг хуультай. Тэр гутал тосолж байгаа хүүхдээс татвар авах гээд явж байгаа татварын байцаагч нь авах байгаа татвараас хэд дахин өндөр салентай. Үгүй наад чинь авцалдахгүй үстэй болохгүй. Хүний эрх гэж юм алга, эрх хэрэгчлөө гэж юм алга, ёс зүй гэж юм алга, зарчим гэж алга. Орлогоос татвар авж байгаа нь дээрэм, ашигаас татвар авж байгаа нь арчлал гэж байгаа тийм ээ. Тий, ашигын татвар бол ардчлал. Орлогоос татварлна гэдэг бол дарангуйл. Тэгэл манайх тэгвэл одоо дарангуйлал байгаа шүү дээ. Нөөтийн тухай бас таны олж харсан санаанууд бол бас тий. Нэмэн өртгийн албан татварыг 10% авж байгаа нь өнөөдөр ямар вэ ер нь? Нэмэгдсэн өртгийн албан татварыг анх Францчууд 57 онд хэрэглэж эхлэхдээ татвараас цугтаагаад байгаа компаниудын орлогыг барьж авъя гэх хяналт маркаар хийсэн байхгүй юу? Францын ард түмэн төр хоёр нийлээд энэ худалдаж авсан бараа бүхэн дээрээ та татвар төлчихөөч. Нөөт шингээчээч. Тэгээд жилийн эцэст би танд тэр төлсөн 10% буцаага өгч бүгдийг. Тэгэхээр энэ үйлдвэр хичнээн ширхэг бараа бүтээгдэхүүн зарсан яг тодорхой харагдах гэдэг байхгүй юу. Тэгэл нөгөө үйлдвэр аж ахуйн газрууд нь татвараас нуугдах боломжгүй л болж байгаа. Ийм хяналтын механизм. Манайх бол буцааж өгөөгүй байхгүй нөгөө ард түмэндээ. Буцаан олголт гэдгийг хаасдсан. 98 оноос хойш хэрэгжиж эхлээд сая 2016 он хүртэл хэдэн жил вэ? Тэгээ энэ олон жил ард түмнээ боолчлцсон, ядууруулсан, дээрэмдсэн, тонцсон. Тэгээд одоо 20% буцааж өгч байна. 100% буцааж авал да. Тэгэхээр энэ бол одоо хамгийн дарангуйлсан хуулийг гаргачихсан тийм ээ. Нөөтгээд ерөөсө харчлалын баг харш хуулийг бол одоо өнөөдөр бүр хавтгай хэрэгжүүлж шүү дээ. Тэгэхээр эндээс л нөгөө ардчлал байхгүй харагдаж байна тийм үү. Хоёрдугаар нь компани орлогын 10% одоо энэ бол тухайн компани энэ ашигын 100-аас 400% тэнцэж байгаа гэсэн бас судлаачийн судалгаа байгаа шүү дээ. Энэ дээр бол та өөрөө ийм одоо байж боломгүй шалтгаалж Монголд одоо хичнээн аж ахуй нэгж бараг 70% дампуурчлаа шүү дээ. Тэгэхээр дампуурлын шалтгаануудад татвар яаж нөлөөлсөн бэ? Гэхдээ саяын тэр нэмэгдсэн өртгийн албан татвар гэдэг чинь ингээ харалт иргэдээ шулаад байгаа мүлжөөд аллаад өгч байна те. Тэрнээс гадна компаниудаас өрүүлээ хайчиж байгаа байхгүй юу. Компаниудад бол одоо яг хууль батлагдж байхдаа бол компаниудад та нар татвар биш ээ. Та нар зүгээр үнэ нэмээд ард түмнээс аваад наашаа өгчгөл гэсэн. Тэгээд нөгөө компаниуд одоо тэр хуулийг ингээд зөвшөөрөөд хэрэглээд явтал ясрам дээр өөрсдөө төлдөг болчихгүй юу. Одоо зүгээр ингээд одоо хямны үйлдвэр дээр жишээ авъя л да тий. 10,000 төгрөгөөр хямаа заржээ энэ компани. 10,000 төгрөгийн 10% нөөт гэдэг чинь 1000 төгрөгийн нөөт байх нь байна тий.
Гэтэл 300 төгрөг өөрөө олж байгаа шүү дээ. Тэр хүн 10,000-аар хям зарчаад бохир ашиг 300 нэмээд сууж байгаа хүнээс 1000 төгрөг авах гэж шүү дээ. Төр таны олгож байгаа бохир ашигаас 3 дахин 4 дахин их мөнгө авах гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр компани төлж чадах уу? Тэгэхээр шууд дампуур шүү дээ. Тийм учраас нуухаас өөр аргагүй шүү дээ. Тэгээ бүх компани чинь татвараа нуудаг байс. 2 удаа нөгөө өршөөлийн хууль гарлаа 30 их 80 нуусан хөрөнгө ил гарлаа. Энд чинь энэ нөөтийн хуулиас ч болсон шүү дээ. Тэгэхээр нэмэгдсэн өртгөн албан татварыг устгах хэрэгтэй. Энэ байхгүй бол эдийн засаг цэвэршин бизнесийн орчин таатай болно. Далд эдийн засаг устна гэднэр гэж байхгүй шүү дээ. Зөвхөн энэ татвараас болоод гэхэд заяа бүх компани далд эдийн засаг гэдэг рүү орчлоо шүү дээ. Бүх хөрөнгөө нууцсан 2 тайлан. Ингээ нуучгаар тэгээд эдийн засагч тэр чигээрээ сүрж байгаа байхгүй. Одоо нуусан бүх хөрөнгө капитал биш жишээ нь. Хулгайч биш байх ямар ч аргагүй шүү дээ, тийм шүү дээ. Тэгээ хөрхийн энэ компани эзэдүүд чинь нэг хөлн шоронд нэг хөлн наранд жижиг компани захирлуудыг жижиг төрийн бөөснүүд сорж байна. Том харахнууд нь мэрж байна. Хэзээ дуртай цагтаа шоронд ороход бэлэн байгаа шүү дээ. Хөрхийн бизнесүүд. Ер нь Монголын татварын хэдэн хууль үйлчилдэг. Татварын одоо энэ онц аюултай төрийн одоо улаан гэрэл асцсан ямар дарамгуйллуудыг та одоо яаралтыг зэгцэлчээж капиталист нийгэм тогтно гэж үзэж байна. Татварын багц хууль гээд маш их юм би 250 хуулинд ямар нэгэн төрлийн татвар хураамж шимтгэл байгаа шүү. Бүгдийг нь устгаж ганцхан татварын хуультай бол тэр нь ашигын татвар байна. Ашигын татвар байх ёстой. Орлогын татвар гэж бас хэзээч байх ёстой. Тийм, орлогоос татвар аавна гэж байхгүй. Та ашиг олоогүй байхад та татвар төлөх үүрэггүй шүү. Ардчлалын ер нь татварын 4 гол зарчим нь юу вэ? Ямар 4 зарчмыг одоо жинхэнэ энэ бол ардчлалын татвар гэж үздэг юм бэ? Харин би түрүү хэлсэн нөгөө нэг бололцоог нь харгалзаж татвар тогтоогооч гэхээр ядуу иргэдээс татвар авахгүй шүү дээ л гэсэн үг. Тэгэл тэгш татвар байгаа ч нөгөө та их ашиг олвол 40% татвардаг, бага ашиг олвол 5-10% гэднэр чи утгагүй байхгүй. Тэгвэл би их ашиг олж яхаа архиугаа гудамжинд тавьж. Тэгэхээр тэгш байгаа чи. Тэгээ тэр ядуу хүнээ баян хүн хоёроос тэгш аваач. Энэ тэгш татвар гэдэг чинь нөгөө ноёд төлдөггүй байх үед гарч ирсэн зарчим байхгүй юу? Ноёд нь татвар төлдөггүй зөвхөн ард түмэнд төлдөг. Одоо яг тийм хэвээрээ байгаа шүү дээ. Нөгөө манай том компаниуд маань татвараас нуугдаа татвар төлөхгүй эсвэл татвар одоо төлөхөөр гарцсан байсан ч өгөхгүй татварын өрөмөртөө явжаа тэгээд өршөөлийн хууль мөл гэдэг. Ингээд ноёд татвар төлөх. 2 зарчим үү шүү? Ямар 2 зарчим бэ? Тэгээд татвар төлөх үндслээ тогтоо гэж. Өөртөө тогтоо, ард түмэн тогтоо, тэгвжээж л арчил. Татварын хувь хэмжээгээ өөртөө тогтоо. Тэгэхээр 5% бай. Хэрвээ энэ 4 татварын ардчлалын татвар гэж энэ 4 зарчмыг хэрвээ амьдралд хэрэгжүүлээ, бүгдийг яг хэрэгжүүлээ гэвэл ерөөсөө ганцхан ашигын татвартай улс болъё. Тэгээ 5% байя гэсэн. Төгслөр чи нөгөө нэг хамаг ямаа татвараар дээрэмдэж авж байгаа төрч нь орших ямар ч аргагүй болно тийм ээ. Тийм. Гэхдээ нөгөө татвар нь аюу бага. Тэгээд зөвхөн ашигаас авдаг ганцхан татвар ил тоод бүх юм ойлгомжтой болчоор татвар төлөгчдийн бааз сурч өргөжөөд маш их татвар төлөгднө. Тий, тэр төр тураад өгчнө гэж бодоод байх юм байхгүй. Бүр өснө. Тэгтээ бас нэг юм давхар хэлье. Бүх баялагийг улсын бүх өмч хөрөнгө баялаг уурхаа үйлдвэр завод ашигт малтмал бүгдийн төр эзэмшиж байгаа бол заяа татвар авдаггүй өстой шүү дээ гэж хариуллаа. Зөв. Гэхдээ тэгээд бүх өмчийн төр эзэмшиж дахиад татвар аавна. Тэгээ дээр нь үйлчлэгээ зарна. Энэ ч одоо ямар дарангуулагч төр вэ? Энэ ер нь тэгээд ямар нийгэм бэ? Яг одоо ийм нийгэм биш нийгэм ээ. Энэ бол одоо энэ нийгэм байдаг шүү дээ. Ардчлал биш ардчлал. Тий, ардчилж биш. Капитализм биш. Капитализмч биш. Тэгээд нийгэм биш. Тий. Тэгэхээр энэ юу вэ? Социализмч биш. Тэгэхээр энэ юу вэ? Юу ч биш гэж үгс үү? Тэгээ нөгөө зэрлэг шугуу хууль үйлчилж штэ. Бошоохон төрүүлээд эдэн гутаа бусдыгаа цогж унгаа гүзээ. Тэгэхээр та хаус нийгэм хараа. Социализм хагаснуураас социализмынхаа 20% л нураасан.
Тэгээд капитализмаас нэг 20% авчаад залгацсан одоо ийм мутац ихгүй. За тэгэхээр чинь харин ч тэр социализмынхаа сайн юмыг аваад үлдсэн юм биш юм уу? Юу сайныг авах юм бэ? Тэгэхээр энэ мутацийн одоо аюул нь юу вэ? Бидэнд 30 жил социализмаас авах сайн юм 3хан сайн юм байна. За. Төгс хуульд эдэлдэг байсан. Энэ сайн. Ард түмнэрээ хуульд эдэлдэг байжээ. За, төрөөд эдэлдэг байжээ. Энэ сайн. Өндөр ёс суртахуунтай байжээ. 3 гайхамшигтай зүйл би гурлыг нь хайсан. Төрөөд эдэлж байгаа юу? Хойлоод эдэлж байгаа юу? эдэлэхгүй. Ёс суртахуун байгаа юу? Байхгүй. Байхгүй тэр хайсан 20% энэ 3 гол юм хайцсан. Та бол 1992 оны үндсэн хуулийг энэ бол ардчилсан хууль биш. Тэгж ярих юм бол хамгийн ардчилгүй хойд солонгосын үндсэн хуулийн зарчимтай гэж үзэж байгаа. Яагаад тэгж үзэж байна? Гэхдээ социалист орнууд бүгд ижилхэн хуультай байсан. Баггүй юу? Нөгөө социализм байгуулах зарчим нь нэг юм чинь. Тэгэхээр социалист 28 орны бүх үндсэн хууль бараг адилхан гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр хойд солонгосын үндсэн хууль социалист хууль хэвээрээ байгаа юу? Хэвээрээ байгаа. Тийм учраас би 90 оныхоо хуулийг социалист хэвээрээ бид нар социалист нийгэмд хэвээрээ байгаа гэдгийг баталж харуулах гээд 92 оныхоо хуультай ингээ харьцуулаад үзэхээр 91.8% нь ижилхэн байна. Одоогийн хойд солонгосын үндсэн хуультай. Тэгээд одоо та нар тэр 92 оны үндсэн хуулиа ямар хууль гэнэ өөрсдөө л мэд. Би ямар ч байсан судлаач хүний үндсэн хуулийн эрх зүйч докторант хүний хувьд хоёр үндсэн хуулийг ингээд судлаад үзэхээр 91.8% нь яг таарч байна. Тэгэл одоо таны судалсан таны одоо авч үзэж байгаа төрийн энэ үндсэн 5 үүрэг гэдэг юм л байх хэрэгтэй гэж үзэж байгаа шүү дээ. Төр бол одоо капиталист төр бол үндсэн 5 үүрэгтэй байх хэрэгтэй. За та энэ 5 үүргийг танилцуулаач. Ямар 5 үүрэгтэй байх хэрэгтэй юм бэ? Гэтэл одоогийн төр ямар байгаа юм бэ? Та харьцуулаад судалсан үнийг тэлж өгөөч. Төр гэдэг бол өөрөө дарангууллын аппарат. Маркс ч өөрөө тэгж хэлсэн тий. Төр гэдэг бол дарангууллын аппарат. Тийм учраас социализмд бид нар коммунизмд орохдоо төргүй улс болно гэжсэн санаж байна уу? Төр байхгүй болно. Мөнгө байхгүй болно. Нам байхгүй болно. Коммунизмд орохдоо бид нар тийм төргүй нийгмийн төлөө зүтгэжсэн. Капитализм мөн төргүй шахам нийгмийн төлөө зүтгэж байгаа. Сайн сайхан нь адилхан нэг юм болохоор. Сайн сайхан гэдэг зүйл нэг л юм. Үнэн гэж юм нэг л юм чинь. Тэгэхээр капитализм бас л төргүй шахуу нийгмийн төлөө маш цомхон хязгаарлагдмал тийм нийгэм тэгш үйлчлдэг шудраг хүчрхэг тийм нийгмийн төлөө капитализм явж байгаа. Капиталист төр 5хан том үүрэгтэй. Гадаадын дайснаас ард түмний хамгаална. Дотоодын дайснаас ард түмний хамгаална. Мөнгөнийхөө эмисийг барина. Ядарсан хэсгээ харж үзнэ. Дэд бүтц барина. Гүцээ. Энэ юмд бүх юм зангилагдчих байгаа. Америкт бол төрд хийх ажлын тоочоод хуульчлаа өгсөн байна шүү дээ. Төрд хийх ажлын тоочоод хуульчлаад үндсэн хууль дээр жагсаага өгсөн. Тэгээд төрд олгосноос бусад эрх мэдэл ард түмэнд хадгалагдана гэж үндсэн хуулийн дээр нь байж байна. Ийм юм баггүй. Тэгэхээр манай нөгөө нэг социалист төр маань яадаг үлээ бүхнийг хийн. Бүх өмч хөрөнгийн аавна тэгээд бүхнийг өгнө. Танд ажил өгнө, байр өгнө, сургууль өгнө, хувцас өгнө, бүгдийг өгнө, гадаа дотор сургууль өгнө, бүгдийг өгдөг. Социалист төрийн энэ үүрэг чинь тоо томшгүй юм баггүй. Тэгээ тэрэндээ л ард түмэнд дуртай байна шүү дээ. Тэхим юмсан гэж бэлэнчлээл тийм ээ. Одоо энэ юмнуудыг л эднэрээр л хийлгэж хийгээд. Энэ жил ингэсэн шүү дээ, энэ жил. Буцаа социализмд орох боломж байна уу гэж Путинээс асуусан чинь ямар ч боломжгүй гэсэн. Путин ямар ч боломжгүй байхгүй да. Боломжгүй. Тэр чинь нөгөө онлын хувьд хүн гэж амтан ингэж амьдрах юм бол нөгөө социалист машины эрг шургал болох юм байна. Хизээч сайн сайхантай хүрэхгүй юм байна. Нөгөө төрийн төлөө зүтгэсээр байгаа л тэгэл хөрхи онголтой л унах юм байна гэд ойлгоцсон. Тэгээ тийм учраас социалист нийгмээ халтсан. Тэгэд Путинээс асуусан. Болохгүй одоо боломжгүй болсон гэсэн. Одоо бид нар боломжгүй буцаа социализм болох боломжгүй. Тийм учраас одоо бушуухан шиг энэ төрийнхөө үйл ажиллагааг цомгтгоо энэ 5хан капиталист төрийн
хийдэг 5 үүргийг үлдэгээ бусдын бүгдийг аав, өмчтэй аав. Бүх улсын бүх өмч хөрөнгөтэй цуг аваад ард түмэн өөртөө аав. Ард түмэн өмчөө аав, газраа аав, байгалийн баялгаа аав, төрийн өмчийн тэр том үйлдвэрүүдээ бүгдийг аав. Тэгээд амьдрал эрхчлөө, хувь заяа, ад жаргал, баяр баясгал бүгдийг өөртөө аав. Байгалийнхаа жамар шийдэл өөртөө аав гэж байгаа. Тэгээд тэрийн нутгийн өөрийн удирдах байгууллагаар бүгдийг шилжүүлж өгчтэй. Тэгэхээр яг одоо юу гэдэг юм? Монголчууд бол энэ төр дээдлэх үзэл нь уламжлалт сонгомол үзэлтэй. Тэгэхээр социалист нийгмийн төрийг шүтэж байгаа, төрийг одоо хэдэн өндөрт тавьж байгаа бол хамгийн том алдаа гэж та үзээд байдаг. Гэтэл Чингис хааны үеийн төрийг дээдлэх үзэл алдаа гэвч шүү дээ. Гуравхан сайн байна. Чингис хааны үеийн төрийг дээдлэх үзэл, социализмын үеийн төрийг дээдлэх үзэл хоёрын хооронд ямар ялгаа байгаад байгаа юм? Чингис хааны үеийн төр дээдлэх үзлийн ямар философи нь өнөөдөр капиталист нийгэмдээ яг шингээд явж байгаа юм? Яг ингээд үзэхээр ингээд социалист төр бол хэтэрхий данхар төрийн ордонлог нь төрийн халамжлал нь бараг л төрийн хөвгтүүд төр гэж байгаа нь буруу гэд та үзээд байгаа ш. Манайхан бол ялгаж үзэхгүй. Би бол ингээд нөгөө төр дээдлж байгаа гэдэг юм уу те? Нэг ямар нэг юм дээдлээд байгааг нь бол те нэг юм шатлсан бүтц байна да. Тэрийг бол зөв гэж үзэж байгаа. Төр гэдэг үг чинь харин юу вэ шүү? Хуулийн тайлбар байхгүй шүү. Төр гэдэг үгээ үндсэн хууль дээрээ тайлбарлаагүй, бусад бүх хууль дээрээ тайлбарлаагүй байгаа шүү. Төр гэж юу юм бэ гэхээр л одоо тэ тоймгүй их олон тодорхойлт байгаад байгаа байхгүй юу? Төрийн тэргүүн, төрийн түшээ, төрийн ордон, төрийн хууль, төрийн эрх ашиг, төрийн цагдаа, төрийн тэ нийслэлийн төр засаг масаг гэдэг ингээд төрийн албан хаагч маш бүр яваад өгсөн. Тэгэд энэ төр гэдэг үгээ авч төр гэдэг үгийн дор баахан буруу юмнуудыг та нэршүүлсэн гэж та үзэх гэдэг шүү дээ. Одоо босод хуулийн дээр сонгомол төр биш юмэг л төрд оруулаад байгаа л гэж та үзээд байна. Төр гэдэг нэр нь өөрөө их хэрэгэлзээтэй нэр байна. За тэгэхээр таны үйлчлэл юу гэх вэ? Уг уламжлалаас хайхаар чинь төр гэж нэрлэхгүй улс ч гэдэг юм уу те? Одоо янз янзаар нэрлэл явуулсан байна шүү дээ. Зүгээр төрийн дуул гэхээ хооронд улсын сүлд, улсын дуулал, улсын эднэргээ явцсан хамаагүй. Улсын далбаа, улсын соём. Монгол улсын далбаа. Монгол улсын соём. Төрийн далбаа гэхээр чамд ямар хамаатай. Надад бол Монгол улсын гэдэг нь бол илүү байна тийм үү? Төрийн далбаа гэхээр чамд ямар хамаатай. Тэр төрийн тэргүүн, төрийнхөө дуулалын үгийг солихоор чамд ямар хамаатай. Улсын тэргүүн, төрийн тэргүүн хоёр гэж ярихад л ялгаа нь харагдаж штэ тийм ээ. Тэгэхээр төр гэдэг нөгөө хуулийн үг хэллэгээ тайлбарлаагүй байж төрлөө ингээ аюул олон төртэй болцсон. Тэгээ тэднийх нь эрх мэдэл нь асар их болцсон. Тэгээ тэр дарангуул нь ард түмний алж өгч байна. Энэ муу төрийг барьж байгаа буудчих гэхээр байхгүй байгаа үстэй. Энэ болохгүй байна гээд. Таны одоо за ингээд татварын таны энэ философи болж харсан зүйл бол үнэхээр гайхалтай. Тэгээ задлж ярил их юм ярина. Сая бол маш ерөнхий ярьчлаа. Дараагийн одоо таны нэг яриад байгаа улс төрийн философи бол энэ нутгийн өөрөө удирдах эрх гэж байгаа. Энийг харахаар 100 жилийн өмнө үгээгүй ядуу зов зүдэрсэн Алтайсан тэр Америк одоо яг Англиас Америкт очтол нэрэл хүсэж исэн тэр юм байгаагүй өсөж үгсэн, туйлдсан, ядарсан. Тэгээд байгалийн шалгарлыг давж үлдэхийн тулд тэр олон штатууд нийлж иж одоо өнөөгийн Америк орныг босгосон тэр системийг та одоо энэ системд болгох гэдэг шүү дээ. Одоо ингээд 21 аймаг ийм оюун санааны, ёс суртахууны, эдийн засгийн уналтанд орсон улсуудад нутгийн өөрөө удирдах эрхийг өгнө гэхлээр ихэнх нь чадахгүй гэж хэлсэн судалгаагаар хэрвээ аялал шууд судалгаа хийх юм бол хэн судлаад байгаа. Хэрвээ судалчих бол үнэхээр та одоо энэ ийм нөхцөлд энэ ард түмэн өөрийнхөө нутгийн удирдлагыг аваад явах танд эрх мэдлийн өглөөгөө энэ бол бүр замбраагүй юм болно гэж харагдаж байгаа шүү. Тэгэхээр таны хувьд тэр нутгийн та нар одоо за та харин тэгэхээр энийг өөр хэвээр танаа бид хинээсээ илүү юм бэ? Би одоо энэ зургт үзээ сууж байгаа хүнээс би юугаар хэлээ. Тэгээ одоо тэгвэл таны яриад байгаа тэр бид бүгдээрээ тэ тэгэхээр таны яриад байгаа эх орныхоо хэсэгхэн газрыг өөрөө аваад нутгийн өөрөө удирдлагыг тогтоо гэдэг зарчмаа та тэгвэл одоо хамгаалаад зайгаа яриад байгаа. Гэхдээ ардчил гэдэг юм чинь нутгийн удирдлагын шууд хорол дээр л ардчил гэдэг юм үүссэн. Тэ ингээл цөөхөн хүмүүс одоо сумынхан тэ мянгатууд одоо тэр Апины хот улс, Грекийн хот улс гэдэг энэ 4,000 хүмүүнтэй юм билээ шүү дээ Апин. Тэгэхээр тийм одоогийн манай сумын хүн амтай хараад байгаа ш. Тэгэхээр тэр шууд хурал дээр л ардчил өссөн.
шууд хурлаас өөрөөр арчил байхгүй шүү дээ. Байхгүй байна. Энэ дэлхийд олоогүй. Харагдахгүй байна. Тэр шууд хурлын арчил гэж дээр л арчил өөрөө тогтчих чинь. Харин тэгэхээр яг та Монгол руу буулгаад яг ингэн арчлын за суман дээр байх юм байна. За. Сум хороо гэдэг энэ хамгийн жижиг нэгж байна шүү дээ, тий. Эднэр чинь манай дээр үеийн тэр мянгатуудтай ч адилхан байхгүй. Чингис хааны мянгатуудтай. Манайх ер нь нөгөө нэг жижигхэн улсыг ингээ хот улсыг ардчилал шууд хурлаар нь ардчилсан болж исэн. Тэгээ том улсыг ардчилсан болгох гээд ерөөсөө огт чадаагүй байхгүй энэ дэлхий. Хүн ам нь хэтэрхий ихтэй. Хүн ам их болчгоор нөгөө шууд хурал хийх боломжгүй. Тэгээд сүрчид ийсэн. Тэгэд энэ шууд хурлын ардчил байхгүй бол ардчил байхгүй. Нөгөө засгийн бүх эрхээ өөртөө идэх гэдэг нь шүү дээ. Тэр шууд хурал дээр чи ард түмэн. Тэгсэн чинь Грек-Ромын ардчил 1501 онд үүсээ тий. Тэгээд устж үгүй болсон цагаас хойш 800 жил ардчил гэдэг юмыг хайгаад олоогүй. Тэгээд Венец, Флоренц эднэрийн нэг юм бас нэг хотын ардчлууд газ гэдэг жоохон гялалцаад 800-аад оны үед тий 1000-аад оны үед эднэр гялалцаад байхгүй болсон. Тэгэл за одоо энэ яаж ардчил гэдэг юм тий хийх үгээл гайхаад байж идэл энэ Америкчууд чинь хийчихгүй юу? Сайндаа биш ээ. Нөгөө тэр колоничлох гэж очсон бүлэглэлүүд нь 13 бүлэг үүсгэсэн. 13 манайхаар бол сум үүсгэсэн амьдэрч байхгүй. Тэгээд тэр 13 сум нийлээд Америкийн холбооны улс байгуулж байгаа. Тэгээд тэр холбоо руугаа аюу багхан нөгөө засаглалынхаа 30% л өгсөн учраас хязгаарлагдмал төр зэцэг гэдэг юм үүсэж байхгүй юу? Үлдсэн 70% өөрийнхөө нөгөө сумынхаа эрх мэдэлд ард түмэн өөрсдийнхөө эрх мэдэлд аваад үлдчихэж дэлхийг том улсыг ардчилсан улс болгоход огт чадахгүй байгаад ийж. Тэгсэн чинь Америкчууд тэнд тийм гоё улс хийчих. Тэгээ Америкчууд яаж ийм гоё улс хийсэн юм бэ? Энэ онол зарчмыг хаанаас авав гэсэн чинь Шарль де Монтескьюгийн хуулийн амин сүнсээс авсан гэж. Шарль де Монтескью нь болохоор энэ төр байгуулах зарчмаа их эзэн Чингис хааны төрийн системээс авлаа гэд хэлсэн. Академич гавьтулч наран гэрэлгаа энийг баталж хичээл заахта баталж байгаа байхгүй байдгийг. Монтескью яг их эзэн Чингис хааны төрийн байгууламжнаас энэ авч энэ онлоо боловсруулсан гэх. Тэгэхээр бид нэр хараа Америкийн имийг хууллаа биш. Америк бидний имийг хуулж гүрэн улс байгуулжээ л гэхгүй юу? Нөгөө том улсыг ардчилсан улс болсон анхны орн. Яг тэр үед тэгэл одоо харал та. Тэр үед Монголын эзэнт гүрнээс өөр эзэнт гүрэн байгаагүй. Бүр нөгөө том улсыг ардчилсан улс болгох боломж дэлхийд байгаагүй. Тийм оронч байгаагүй. Тэр Америкч Европ төвчин өөрөө нөгөө харанхуй мянган жил нөгөө шашны дарангуйлд байсан 1000 жил биш те. Харанхуй 1000 жилд байсан, унтчихсэн. Сэргэн мандалт нь ирээгүй байсан. Тэгээ өөр хаан тийм том гүрэн улсыг ардчилсан улс болгоцсон түүх хаана вэ гэдээ харахаар Монголд байна. Монгол 4-4 том гүрэн улс. Гүрэн улс ардчилсан гүрэн улс байсан юм байна. Тэгээ тэр нь юундаа нууцна гэхээр тэр мянгаттай л биш. Мянгаттай. 1206 онд Анам мөрний хөвөн дээр Чингис Тэмүүжин Чингис хаан өргөмжлөгдмөгц Монгол улсыг 95 мянгатад хуваавал гэж. Тэгээд одоо мянганы ноёны газар нутгийн хил хязгаарын тэгээд тэр амьдрах ажиллах бүх эрх боломжийн албатын яс угсаагийн тэгээд мянгатаа сольж болохгүй даана гэж. Тэгээд энэ манай хүннүүгүүр нь аймагуудын холбоо байсан. Манай их Монгол улсч мянгатуудын холбоо гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ шууд хурлын ардчилтай энэ 95 мянгатууд дээр улс маань байгуулагдаж яг энэ шиг Америкч нөгөө 13 сум шиг юмн дээр байгуулагдсан улс учраас ардчилсан гүрэн том улс ардчилсан юм анхны тохиолдол. Монгол гүрнийг харж арчилсан гүрэн байгуулсан Содон сүрэнгийн наран гэрэл
актемчийн нотлохоноос өөр одоо маш олон нотлохонууд байна тийм үү? Ардчилсан Америкийн ардчилсан улсыг байгуулсан анхны ерөнхийлөгч нарын нэг Джон Адамсын захидал 3 захидал үлдсэн байдаг. Тэгээд тэр нэг захидал дээр бол одоо бичсэн байж шүү дээ. Бүр зовж цөхрөөд энэ улс орныг босгохын тулд Чингисийн арим 2 3 400-аараа тодорхой нутгийг бүсэлж яваад Арслан бар, Баавгай чон ерөөс амьд бүхнийг төв рүү шахдаг. Ингэхдээ тэд аимшиг ташигчаан гуйхчаан болон бүрээ бөмбөрийн дуугаар араатан амьтдыг айлган номхруулж хангалттай хэмжээний хүнс болгон базаана. Тийм учраас жижигвтер амьтдыг яг л тэгж өрдөг Шотландын уулынхан Азаас нүүдлэн иргэсэд болно. Тийм учраас яг тийм заншил бүхэн индианчууд нь Азаас эсвэл Шотландаас ирсэн. Азийн Бонапарт Чингисийн ухаан индианчуудыг Чингисийн цэрэг эсвэл хайрат нараас гаралтай хэмээн үгүй гэхэд Чингисээс дайдлага урлагийг сурсан үндэснүүдээс гаралтай юм байна. Бидний энэ хүрээд ирсэн байсан энэ индианчууд чинь Монголын өвгдээс удам судар 9 шидийн энд байж гин. Үнэхээр Чингисийн арим 700 мянган цэргээрээ 100 бээрийн диаметртэй их тойрог үүсгэн араатан амьтдыг шахаж бөөгнүүлэн аимшиг дуу чимээ гаргадаг энэ философи өөрөө асар хүчтэй харизмтай юм а гэдэг ингээд загтал байгаа. Тэгээ Жорж Вашингтон Адамс хүртэл манай бүгд найрам тулс өдөгөө Чингис хаанах шиг байдалд ирлээ. Тэрээр агуй хүмүүний хүсэл эрмэлзлийг ханган задахад бүхэл бүтэн ертөнц багтахаар юм бүтээж байгаа. Тэгэхээр чи яг таны яриад байгаа нөгөө тэр энэ бүгд батлагдчихээн. Яг би нөгөө эргэцүүн онлынхын талаар ярьж байгаа үндсэн хуулийн судлаач хуульчин ухаантай болохоор л наран гэрэлгэн тий. Тэгэхээр хуулийн амийн сүнс гэдэг номоос биш. Одоо энэ дээр ийм юм харагдаад байгаа юм аа. За үнэхээр бас нэг талаар битүүрийг ярихаар ингээл нөгөө одоо ч гадуур ихэд Америк яста муусан Америкууд л муухай одоо тэтэл энэ бүхний Монголд энэ нэмийг ингээл гарч ирээд хийчихлээ энэ төр гэдэг янз бүрийн юмэр эсвэл одоо Америкт олон 100 мянган монголчууд аж төрөөд үнэхээр бас одоо их сайхан байна гэдэг ч юм уу. Өнөөдрийн Америк орн ч ер нь өөрөө бас задралын хэрмэг тэр өөрөө бас одоо маш хүнд байдал дээр өөрөө буцаад тэр мууж улсуудтай одоо хуваагдахын байдал дээр л одоо Трамп яхаа мэдхгүй байж гэн энэ гэл зарим нэг одоо их мэдгчнэр шилэг бичиж шин. Тэгэхээр таны одоо судлаад байгаа тийм ээ Америкийн яриад байгаа энэ арчлалын сонгодог загварууд ер нь өөрөө үнэхээр абсолют туйлын одоо дээд үнэхээр энэ капитализмын загвар гэдэгт бол та эргэлзэхгүй байна. Огт эргэлзэхгүй байна. Америк улс одоо дэлхийн 1 номерын эдийн засаг байна, шинжлэх ухааны төв байна, эрдэмтдийн бөөгнөрөл байна. Америк улс тэр 60-аад онд бүх дэлхий социализм болж байхад социализм болоод сүнчгүй яасан. ертөнцийн бүх патент байна. Тий, тэгээд тэр чинь тий эрх чөлөөний арал болоод энэ дэлхийд ганцаараа үлдээ. Тэгээд энэ сайн сайхан энэ дэлхийд түгээд тэгээд социализм маань өөрөө ялагдлаа. Даяаршил гэдэг бол капитал даяаршиж байна. Капитализм даяаршиж байна. Бид нар өмнөд Солонгос капиталист орн руу ажиллах гад зүтгээд байгаагаа мэдэхгүй шүү дээ. Өмнөд Солонгос чи капиталист орн шүү дээ. Тийм биз дээ. Европын холбоо капиталист бүгд капиталист орн шүү дээ. Тэгээд тийшээгээ очих гээд байгаа мэдэхгүй шүү дээ. Өнөөдөр Америкийн виз бүх хүн чөлөөтэй өгнө гэж бүх монголчууд явна. Үнэхээр одоо нийгэм нь сонгомол байгаа учраас тийм үү? Сонгомол тэнд хүний эрх төгс зүгээр ерөөсөө юу Тэгвэл одоо бас Америктэй зэрэгцээд ертөнцийн ороод дээр гарч байгаа социалист хятад тийм ээ. Социалист улс төрийн систем тийм. Гэхдээ тэд одоо эдийн засгийг арчиллаа шүү дээ. Тэгэхээр одоо хятадын энэ ертөнцийн ороод дээр бүх талаар энэ хүчрхэгжиж байгаагийн цаана социализм өөрөө байж байгаа юм шүү. Байхгүй шүү дээ. Хятад чинь социализм байгуулж чадаагүй бол шүү дээ. Үзэж байгаа шалтгаанаа тийм ээ. Одоо ингээд социализмын онол байна шүү дээ тий. Одоо Марксийн, Ленины тэр онолуудаар чинь ингэж штэ. За бүх өмч хөрөнгө улсынх байна. Төр зөвх ганц ажил олгох чинь төр байна, тэ? Тэгээ одоо ганц үзэл санаатай байна. Ганц нам тэ? Төрийн эрх барина ч гэдэг юм. Төвлөрсөн төлөлгөөт эдийн засагтай байна ч гэдэг юм. Ингээд социализмынхаа ингээд үндсэн зарчмуудыг ингээд хараад үзэх юм бол хятад ганц намтай л байсан баг. Өөр социалист шинж тэнд баг байхгүй. Хятад. Яг нарийн дээрээ. Яг нарийн дээрээ. Гэхдээ тэд нар хизээч хэдхэн жилийн дотор газрыг нэг төрийн өмч болгох гэж нэг үзэл тэгэл болсон. Одоо хизээнээсээ л хятадууд газар нь хувийн өмчл байсан. Хизээнээсээ л хятадууд 8 худалдаа. Одоо жишээ нь социализм чинь 8 худалдааг
Дамын 8 гээд арилжаа хөдөлдөг шууд хориод гэмт хэрэг гэж шоронд хийжсэн тийм ээ бид мэднэ. Тэгэхээр социалист болж байгаа улсын бол арилжаа хөдөлтөд хийхгүй хориглогдсон байх хэвээр хуулиар шоронд ордог байх хэвээр. Хятадууд хизээж арилжаа хөдөлтөйгөө орхиогүй, хизээж газраа төрдөө өгөөгүй. Тэгээд тэр мал сүргийн төр мөр нь авч чадаачгүй. Үгүй ер нь төр социалист төр байгуулж чадаачгүй гэж ярих юм бол. Тэгээд одоо капитал ануугийн капитал загварыг бол эдийн засагт бол нэвч ингэсэн. Үгүй угаасаа л энэ капитализм ч гэдэг юм чинь хүний зам ёсны л эрх хэрэгчлөө. Тэгээд тэр нь хэдэн мянган жилээр л хятад хадгалагдаад ирсэн тэр бүхнийг устгах чадаагүй. Тэгэхдээ эндээс нэг авууштай юм нь одоо ёстой нөгөө одоо эндээс гарч ирж байгаа өдөртөгч. Монголчуудын өнөөдөр одоо магадгүй хамгийн их хүсэн үлдээж байгаа. Үнэхээр нэг зангидаад аваад явах. Үнэхээр энэ нутагт агуу удирдахч байсан учраас тэрийг санагалзан үлээж байгаа тэр эдисний их хүслэн өнөөдөр яагаад удирдахч байхгүй байгаа юм? Эсвэл одоо яагаад одоо төрөхгүй байгаа юм? Эсвэл удирдахч байгааг нь бид нэр олж харахгүй байгаа юм уу? Хөрөлсөх удирдахч уу, Батулга удирдахч уу, энэ олон хүн удирдахч уу? Энэний тухайд одоо та юу судлав, юу олж харав? Яаж бид одоо өчтөө удирдахчийг гаргаж ирэх? Манай үндсэн хуулиар удирдахч тий үндэсний удирдахч төрөн гарахыг хязгаарлагдсан хуультай байхгүй юу? Үндсэн хууль маань удирдахч төрж гарахыг хязгаарлагдсан хуультай. Гэтэл хүний өөрийн нийтлэл тий хүний өөрийн нийгэм бол удирдахчаал тойрон хүрээлж амьдэрдэг өөр гарцаа байхгүй. Сайн компани удирдахч нь ямар байх? Тэрнээс л шалтгаал. Олимпийн авраг болсон баг сайн дасгалжуулагч нэг удирдахч байна. Өнгөтэй өөдөө яваа улс нэг сайн удирдахч байна. Бүх юм энэ удирдахч энэ манлайлах ур чадвар гэдэг дээр тогтж байгаа шүү дээ. Гэтэл манай үндсэн хуулиар удирдахчтай байхыг хязгаарлагдсан 92 оны үндсэн хууль маань. Тийм учраас ийм дам нөлөөгөөр хонглоор ч юм уу янз янзын юмар нэг юм удирдахч нар цохолцаал гарч ирэх гээл цохолцож гарч ирэх гээл тэгэл унаад тааш тий амс гоцоодог ч юм уу тэгэл ингээл эн чин удирдахчтай байхыг үндсэн хуулиар хязгаарлагдсан учраас л удирдахч төрөхгүй байна. Тэгээ өөр аргаар удирдахч нар төрөөд байна. Тэгвэл тэр нь үндэсний удирдахч байж чадахгүй байна. Тэгвэл үндсэн хууль нь хязгаартай байсан ч үнэхээр дайн дулаантай боолчлолтой үгээгүй ядуу байсан ч үнэхээр удирдахч бол Чингис хааны үед тэгвэл тэр үндсэн хууль гэж тийм сайхан Чингис хааныг төрүүлэхээс хууль байгаагүй шүү дээ. Энэ чинь өөрөө тодорхой ёсон. Энэ зам ёсны удирдахчийг бас асуувал та энэ дэр юу хэлэх вэ? Яг хөө тэгээд удирдахч одоо юу гэдгийг удирдахч төрж гарч ил энэ их хэцүү болсон засгаж чадахгүй байгаа энэ систем тогтолцоог л одоо нураах байх л та. Нураах байх. Тийм хүмүүс нь бол том онолж тэгэл одоо юу гэдэг 9 шидэн бүрдсэн тийм л хүн төрөх байлгүй. Хүн бүхэн л удирдахч болох гол одоо хүсэл сураал бэлтгэдэл явж л байх шүү. Угаасаа зөв шүү дээ. Ийм амбицтай байж байгаа. Бүгд л Чингис хааны хүүхдүүд юм чи. Нөгөө Торхон хатан тэгээд Чингис хааны 231 алдсан чинь нөгөө алсны шийдэх гэсэн чинь байлгүй. Хин ч адилхан Чингис хааны хүүхд шүү дээ. Нэг л хаантай байх хэрэгтэй шүү дээ. Тэгэл тэмцэлтэй ялсан хаан нь болно. Тэгэхээр та бол хөвлөг хянууд гарч байгаа. Нийгмийн чиг баримжаа 3 цаг дээр бол ерөнхийдөө бас өөрийнхөө хэмжээнд сайхан судлаад гаргаад ирсэн хүний хувьд үнэхээр яриад байгаа энэ эдисний удирдагч эдид ер нь бас гарч ирэх бол бас л ард түмний асуулт. 2000 оны сонгуулиар уу 2021 оны ерөнхийлөгчийн сонгуулиар уу эсвэл одоо ман намын 100 жилээр үү эсвэл одоо шинэ сонгуулийн хууль төрөөд гараад ирэхээр энэ попод дундаас уу ерөөсө би хүн хайж штэ би тэгээгүй ч болно. Гэтэл энэ ард түмэн чинь энэ сая ядуу хүн чинь яг л нэг битээр шиг ямар нэгэн байдлаар хүн хайгаад байна штэ. Бүгд л удирдахч болохыг хүсэж байгаа шүү дээ. Нөгөө ийм удирдахчгүй байх, ийм хуультай ч гэсэн л бүгд удирдахч байх гал чичирцгээж шүү дээ, тий. Тэгвэл жинхэнэ удирдахч манлайлагч бол юу хэлэх ёстой вэ гэдгийг л би мэдчихэ. За, дарангуулагч удирдахч бол би чадна, би хөгжүүлнэ л гэж орилж идэг. Жинхэнэ удирдахч бол ард түмэндээ бүрэн эрхийг өгөөд тэгээд өөртөө сайн сайхан төрөх бололцоог нь л олгоно. Хөтлөн. Тий. Тэр боломж болцоог л олгоно. Авторыг хийнэ гэсэн, охогчийг хийнэ гэсэн үг. Тий. Жинхэнэ одоо капиталист удирдагч. За бас болж байна. Юу сая хүн ядуу байгаа.
Тийм ээ, сая хүн ядуу. Яаж одоо энэ хэдийг яаралтай бид ядаж нэг юм хитрхи туйл баян болцсон, хитрхи ядуу болцсон юм чинь капитализмын зарчим уу? Ер нь ийм байх хэрэгтэй юу? Яалаа гэж. За тэгэхээр энэ юунаас болов те? Ийм ялгаа яагаад гараад ирчихв? Яаж одоо яаралтай хэдүүлээ сая хүнээ ядуурлаас аврах вэ? Та капиталист намын тунхаг бичсэн хүний хувьд. Яриа эхлэхэд хоёулаа хэлчихсэн шүү дээ. Социалист нийгэм бол бүхнийг авдаг, бүхнийг өгдөг нийгэм гэ. Нөгөө авдаг учраас мал сүргийн авцсан, байгалийн баялагын авцсан, газрын авцсан, үйлдвэр уурхайгийн авцсан бүгдийг авцсан байсан шүү дээ, тий? Социалист нийгэм ингэсэн байсан. Социалист нийгэм биш боллоо гэхээр яах ёстой вэ? Энэ капиталист нийгэм шиг болохын тулд бүх өмчийг ард түмэнд өгөх ёстой. Бүх эрх хэрэгчлийг ард түмэнд өгөх ёстой. Тэгэхээр чи одоо ингээл наад захын бэрхшээлт ядуу төрүүл явахгүй, өмчгөө төрүүл явахгүй гэл одоо энэ давлгаа бол хүчтэй явж шин. Төр өмчгүй байх гэдэг чи одоо юу гэсэн үг вэ гээл одоо маш хүчтэй. Энэ чи идэж уух төрийн өмч гэдэг чинь хэний ч тэдний санаа юу? Тий. Төрийн өмч гэж чинь хэний санаа биш. Төрийн өмч гэхээр та минийх гэж бодод байна уу юу? Оюу толгой төрийн өмч байвал таних уу? Тав өмч байвал таны өмч гэж та хэлдэг хүү? Эцээч тэг үгүй ш. Тий. Тэгэхээр энэ хараа энэ хувьд зэрлэг капитализм гэдгийг ардчилсан гайхамшигтай зүйл гарч ирсэн энэ хувьцаа гэж зүйл байхгүй. Тэр бодит хөрөнгөнд аюул учруулахгүйгээр бүх ард түмэнд тарааж өгч болдог юм арга маш сайн механизм байхгүй хувьцаа гэж. Тэгээд одоо жишээ нь ингээд таван толгойг энэ төрийн өмчөөс аваад тий ард түмэндээ өгөх юм бол бүх хүмүүст ингээд хувьцааг нэгжлэн тараагаад өгөх юм бол нэг хүн 4685 хувьцаа ногдно. Нэг хүн 4685 хувьцаа оногдно. Тэрний зах зээлийн үнэ нь 250 сая төгрөг. Нэг хүнийх. Нэг хүнийх л. Тэгээд тэгэхгүй л шогтоод л тэгэхгүй төлөөл одоо энийг чинь идэх сонирхолтой хүн байж өөрөө идэх сонирхолтой хүн байгаа шүү дээ. Тэр нөхөр бол гэж шүү дээ. Төрийн өмчүүл сайхан л гэж шүү дээ. Багварлын эрдмийн чуулган 252 дахь дугаарын зочин бол одоо капиталист намын тунхаг гэсэн энэ том улс төрийн гүн ухааныг олон одоо судалгаан дээр үндэслэж өнөөдрийн ертөнцийн улс орны дийлэнх нь одоо сонгон урагшилж байгаа энэ арчилсан зарчмын цаад гүн ухааныг Монголдо хэрхэн нутагшуулах талаар гарц гаргалгаа хийсэн судлаач Эрдэнэсэнд орж Uuганбaatar Дамдын сүрэнгийн лавх сүрэн Дамдын сүрэнгийн лавх сүрэн нарын хамтарсан энэ автортай гэхдээ энэ Uuганбaatar зохиогч бол энэ номын бас нэлээд үжийн даах хэсгүүдийг бичсэн юм зочин оролцож байна. За тэгээд мэдээж энэ зочин маань бас өөрөө урд нь сонирхолтой улс төр гэсэн энэ хөө ерөнхийлөгчийн засаглалыг дэмжих холбоо гэдгийг одоо дэмжиж нэлээд одоо манлайлагчаар нэвж явахдаа сонирхолтой улс төр номыг бичсэн байгаа. Мөн түүнчлэн парламент дахь иргэний төлөөлөгсөн холбоонд бас нэлээд манлайлагчдын дунд явж ардчлал иргэний засаглал гэдэг номыг бас бичсэн байна. Тийм түүнчлэн хөгжил бол зарчмаа гэсэн одоо энэ том үзэл онолуудыг гаргасныхаа төлөө өнөөдрийн Багварлын эрдмийн чуулганд өргөдөж байгаа. Мөн түүнчлэн бүгд найрамдах Монгол ард улсын үндсэн хууль гэсэн төслийг бол бас боловсруулад байна. Үнэхээр одоо бид бол энэ үндсэн хуулийн уналт, үндсэн хуулийн энэ одоо хүнээр ярих юм бол тураал, үндсэн хуулийн потенциал, оюуны чадамж нь хомсцсон энэ үед байгаа учраас бас энэ бол бидэнд хэрэгтэй гарцах гаргалгаа учраас энэ хөө зочин та бүхэнтэй ярьж байгаа ба өнөөдрийн битэрийн сэдв социализмыг байгуулсан шиг капитализмыг байгуулж сэргэн мандалд хүрэх боломж бий юу гэсэн сэдвээр бид гарц хайж байна. Та бүхэн бидний ярианаас бас олон зүйлийг ухаарч байгаа. За одоо арай нарийн юм руу дараагийнхаа юм руу оръё. Ерөнхийдөө бол бас харагдчихаа. Бас таны энэ юмнуудаас бас манай ард түмэнд санаа болчоор бас урам зориг. Өнөөдөр энэ ард түмэнд урам зориг хэрэгтэй байна. Энэ ард түмэнд өнөөдөр сэтгэл хэрэгтэй байна. Энэ ард түмэнд жинхэнэ эх орон чинь юмаа бичсэн юм ард түмнийхээ өмнө шүүлэх гэж зогсож байгаа юм хөвгүүд өгтөд хэрэгтэй байна. Яг ийм юм байл. Дараагийн нэг чухал асуудал бол та түрүүн Чингис хааны тэр үзэл онолыг бол бас сайхан үнэхээр яг судлаад гаргаж ирсэн. Тэгээд ер нь Чингис хааны үед ямар нийгэм байсан юм бэ? Ямар улс төр байсан юм бэ? Өнөөдрийн бидний яриад байгаа, таны яриад байгаа энэ капиталист нийгмийн ямар шинжүү Чингис хаанд байсан юм бэ гэдээ ярил манай хайран хүлээж авч магадгүй. Тэртээ дөрвөө капитализмыг алгасна гэдэг үрээгаар энэ зургаар тархиан угаалгацсан энэ ард түмнийг одоо буруутгах ямар ч аргагүй шүү дээ. Ийм хүчтэй урээний ард урээгаар угаалгацсан хүмүүсийг эргээд бид угаахын тулд хичнээн цаг хугацаа хэрэгтэй болоо тийм ээ. Тэгэхээр та яриад өгөөч. Социалист үзэл санаа хувьсгал хүртлээр бараг 80 жил. Тэгээд хувьсгалаас арагшаага нэг 100 жил. Ингээд нийтдээ нэг 150 жил юм уу тий? 150 60 жил ингээд дэлхийн нийт төгссөн. Тий.
Тэгэхээр энэ одоо манай Ахмад үеийнхний миний ч хүртэл судсан тий социалист үзэл санаа нэвч шингээстэй байгаа шүү дээ. Тэгээ өөрөө өөрийгөө ялж ирээл ийм капиталист намын тунхаг гэл юм бичихт бол бас хэцүү үстэй. Тий. Зүгээр капиталист нийгэм гэдэг бол капиталист одоо нам гэдэг бол цоошин үзэгдэл болж гарч ирж шүү дээ өнөөдөр. 2011 онд Норвегид хамгийн анхны дэлхийн капиталист нам байгуулагч. Америкт 14 онд капиталист нам байгуулагдлаа. Манайд 19 онд капиталист нам байгуулагч. Капитализм гэдэг бол цоошин үзэгдэл. Энэ капитал тий капитал өмч хөрөнгө, хувийн өмч хөрөнгө, чөлөөт зах зээл тэгээд энэ үзэл санаа бол одоо Энрэнд ингэж хэлсэн байдیں۔ Хэрвээ хүн төрлөختөнд ирээдүй гэж юм байдаг бол тэр ирээдүйн капитализм мөн гэж хэлсэн байд. Зүгээр яг капитализм бол хүний өөрийн зам ёсны зам ёсны удирдлага юм аа. Хүний нийгмийн зам ёсны удирдлага юм аа. Хүний эрх чөлөөн дээр суурилсан тийм нийгмийн харилцаа юм аа л гэж байна. Хэрвээ энэ өнцгөөс харах юм бол манай Чингис хааны байгуулж исэн нийгэм капиталист харилцаа л байсан. За тэгэхээр түрүү яриад байгаа энэ хувьцаа гэдэг юмны мэдлэг бол Монголд бол нийт ард түмний 12% нь хувьцааны талаар мэдлэгтэй байна. Тэгэхээр үнэхээр одоо таны нөгөө яриад байгаа ингээл завшуулаад залдуулаад байгаа бол энэ мэдлэгээс шалтгаалж байна. Хувьцааны соён гээрүүлэх ажил алгаа. Гэтэл Америкт бол 80% нь хувьцааны мэдлэгтэй. Тэгээд бас таны номонд дөрвсөн ядуу гуйлагчин хүртэл эцсийн мөнгөөр хувьцаа аваад өнөөдөр тэр үнэтэй болцсон. Тэгэхээр бид энэ хувьцааны тухай энэ мэдлэгийг өнөөдөр түгээн дэлгэрүүлэхийн тулд энийг одоо реализм болгохын тулд яг хувьцааны талаар та энэ амин шимүүдийг бас үзэгчдэд тайлбарлаад юу хийх ёстой, энэ яаралтай төр энэ хувьцааг өгөхгүй төлөө залдиж байгаа ямар залиудаас ард түмэн өөр энийг ухаарч ойлгох ёстой талаар хэлж өгч. Хувьцаа гэдэг бол бас нэг төрлийн капитал байхгүй? Капитал. Тэгээд хувьцаагаа эргэлтэнд оруулна гэж капиталаа эргэлтэнд оруулж өгөөж ирнэ амьдарч байгаа. Солонгосын 50 дахь тэрбумтан тамхинаас гараад яаж төрсөн бэ гэхээр солонгосын 50 дахь тэрбумтан яаж төрсөн гэхээр тамхинаас гараад хэмнсэн тэр өдөр тамхи авах байсан мөнгөөрөө хувьцаа аваад байсан нэг тэрбумтан болжээ. Тамхи татчихсан мөнгөөр. Тий. Хятадын гудамжны цэвэрлэгч хүүхэн 9 жилийн өмнө ингээ нөө хэмнсэн мөнгөөрөө хувьцаа аваадсэн чинь 9 жилийн өмнө тэр бомтон болжээ. Хувьцааны талаар тийм мэдлэгтэй. Тий зүгээр л гудамж цэвэрлэг. Гудамж сүрдээд зогсож байгаа хүүхэн хэмнсэн мөнгөөрөө хувьцаа аваадсэн чинь 9 жилийн өмнө тэр бомтон болсон. Тэгэхээр юу гэсэн үг юм бэ гэхээр хувьцаа гэдэг бол одоо маш том капиталаа. Хүмүүс эндээс маш их ашиг олж болдог. Энэ капиталист орнуудад одоо капиталист орн гэж байгаа маань тэр л Солонгос, тэр л Европ, тэр л Америк одоо нэг хөгжсөн орнууд гэсэн үг шүү дээ. Тэднэрт чинь хүмүүс юм 3 төрлийн их булгаар мөнгө олж амьдарч байна. Нэгдүгээрт маш өндөр цалин авч байна. Хөдөлмөрөө өндрөөр хөнгөлүүлж байна, тийм ээ. Хоёрдугаарт хувьцаанаас энэ цалингаасаа их мөнгө олж амьдарч байна. Гуравдугаарт энэ хоёроос ч их мөнгийг таваар мөнгөний харилцаанаас олж чадчихжээ. Бүх төрлийн биржийн үйл ажиллагаанд оролцоод энэ хоёроос их мөнгийг олж чадчихна. Ийм 3-3 тогтвортой их булгаар мөнгө олж чадж байгаа учраас тэр орны иргэд баян тас цатгалан байна. Тэгэхээр ард түмэн минь одоо яагаач ээ гэж. Тэгэхээр одоо энэ ядаж энэ хувьцаа гэдэг имийг одоо өөртөө ногдох хувьцаагаа авал та. Байгалийн баялаг ард түмний өмч мөн. Үндсэн хуулийн дээр бол төрийн өмчгээ бичсэн байгаа шүү. Одоо энэ 92 оны үндсэн хуулийн дээр. Тий тэгэл байх. Төрийн өмчгээ бичсэн байдаг шүү дээ. Та мэдв үү? Тий. Ард түмний мэдлэлт хамгаалалт, ард түмний мэдлэл төрийн хамгаалтанд байна. Төрийн өмч мөнгө гэдэг ингээд заасан байдаг. Төрийн өмч гэдгийг устгаж хаял та. Ард түмний өмч болгооч тээ. Тэгээд ард түмэн өөрт ногдох нэг юм хилтэрхийгээ авал та. Тэр 5 толгоогоос өөрт ногдох хилтэрхийгээ авал та. Тэр хилтэрхий чинь л ингээ портерт ачаад зогсох юм бол нэг хүнд ногдож байгаа нүүрс чинь эндээс 22-ын төвчөө хүртэл тийм олон портер ачаа 1800 портер нүүрс ганц хүнийх штэ. Тэгээ тэрий чинь сая төгрөгөөр үнэлчихэд энэ төр өөртөө идэх гээд эсвэл гадаад хүнд өгч. Одоо энийг л бойлъё тийм ээ. Энэ залиудыг
ард түмэн өөрөө мэдлэгтэй байхгүй бол цаашдаа 4685 хувьцаа хүн бүрт ногдох боломж байна. 5 толгоогоос. Тэр хувьцаагаа ав тэгээд тэрийг энэ хувьцаагаа хөрөнгөний биржийн бус зах зээл дээр эргүүлээд ингээд хүн бүхэнд 250 сая төгрөг юу ядуур юу утаа юу маш амархан арга байна тийм үү? Тий. Бид нар энэ өх орны чи эзэн муу юм уу? Муу юм бол өөрт ногдохныг хэлтэрхийгээ авал та. Эднэр яхаараа заавал бүгдийг идчихэд шүдний завсраа орсон махаа бид нар тувааж өгөх ёстой юм бэ. Чи энэ орны эзэд чинь энэ ард түмэн муу юм байгаа чи. Тэг муу юм бол энэ өөрт ногдох юм авч хайрл энэ төр засгаасаа тэгэхгүй бол энэ байгалийн баялаг газар энэ их асар их өмч чинь энэ төр засгийг чинь самууруулж байна. Одоо эднэр биеийг алдаг боллоо шүү дээ. Энэ өмчийг чинь булаац л та. Тийм биз? Тэгэл байх. Тий. Энэ өмчийг авчих юм бол ийшээ очих гэж хүн оролдохгүй. Тэр хэн тэр их хурлын гишүүн бол хүн амтан загнуулаад тэнэгтээд явж байхыг хүсэх юм бэ. Энэ их асар их өмч хөрөнгө байгалийн баялаг ийм тийм юм чинь байгаад байгаа учраас тэрийг идэх гэсэн шуналтны цуваад тийшээ өвөрчин штэ. Тэгдээ те бид нар тэднээс сайн сайхан юм хүсээд яах юм бэ? За тэгэхээр одоо ингээл төр худалдаа хөгжлийн банкнаас 49% буцаагаад авч чинь. За намал хичээл та тэр тэргөө энэ нам дийлэнх гэрэж. Энэ өөрөө одоо сайн үйл үү ямар үйл үү? Гэхдээ хулгаад алдсан юм буцаагаад олоод авал сайн уу муу юу? Тэгээд энэ сайн юм тэгвэл төр өөрөө ингээд цааш нь эзэмшээд өөртөө одоо сайхан мөнгөтэй болчихлоо ш. Тэгэхээр энэ ч одоо сонгуулдаа дараагийнхаа ялалтад дараагийнхаа юмд ашиглаад явах уу эсвэл та энэ авсныг ард түмэнд яаралтай өгөх. Одоо Эрдэнэтийг ингээл хуваагаад авал та ард түмэн. Эрдэнэтийг 3 сая хуваагаад хувьцаа болгоод би өөрөө тэ ард түмэн бид нийлж хой бидний улсын эзэн маань бид нар аавна гэхгүй бол өгөхгүй штэ. Юу гэж өгөх юм бэ? Тэгэхээр ер нь яагаад нэг ийм аимхай дорой ийм үлбэр болчихоо. Нөгөө ертөнцийг хурааж Гүйгүй аимхай доройтой биш. За юундаа Монголын ард түмэн шиг тийм нөгөө шийдэмгий те. Тэгвэл баян затгалан байгаад байгаа юм. Жижигнэн жил юундаа юм? Та нар ингэж харал та. Энэ Украины өнгө төвсгөлийг дуурайгаад энд нэг нөхөр ховсгол хийх гэсэн дагаад зүтгэсэн бол Украин шиг унтсан өгцөн байх хэрэгтэй байхгүй юу да. Үгээгүй Аз үсттэй. Тэд нарыг дэмжиж ховсгол гэж тэнийг юм хийгээгүй нь Аз үсттэй. Арабын ховсгол гэдэг нэг балаа юм болсон. Тэгэхэд энд бас дуурайгаад нэг хідэн нөхдөө самбгансан. Тэрийг дагаад ховсгол гэж юм хийсэн бол бас араб шиг сүрцэн байх ёстой шүү дээ. Энэ Монголын ард түмэн чинь асар цэцэн сэлмэг ард түмэн. Ийм том онол хараа. За үсэрцгээ гингут хаана буух юм гэж асууж штэ. Хаана буух юм бэ гэхээр энд бууна та нар нэг уншаад үзээч те. Ийм 15 өөрчлөлт хий. Тэ бидний их орон ийм болох юм гэж хэн нэгэн одоо цогц төлөвлөгөө гаргаж ирэх юм бол харин хоёр дахь социалист орн болсон улс шүү энэ дэлхийн. Хийвэл хийсэн шиг юм. Тэгэхээр хаана очиж буух вэ гэдэг нь одоо та жишээ нь Батсандан дагаад хувьсгал хийсэн бол хаана очиж буух нь мэддэхгүй байсан биз дээ. Зориггүй байсан шүү дээ. Тэр чинь нэг бол инквайр руу дайраад, нэг бол инквалт руу дайраад, нэг бол ашигт малтмал руу дайраад, нэг бол төрийн албаагч руу дайраад. Зориггүй те тэднийг хараа хагас дутуу зориг хагас дутуу өдөртөгчийг ард түмэнд дагахгүй шүү дээ. Онолгүй, философигүй, хандах зүггүй байхаар яах юм? Ядаж дагаад хамт өсөрөх гэж байгаа бол ахаад за би бол байнга ярьдаг ард түмэн бол үнэхээр ухаантай манай ард түмэн бол цэцэн зэлбэн оюуны би бол тэгж хайрладаг. Тэгтээ үнэхээр яг үннийг хэлэхэд үлбэр байна. Тэгвэл ягаад одоо битэрийн нэвтрүүлгийг сонсоод ягаад өөрчлөлт гарахгүй вэ? Юу ч өөрчлөгдөхгүй ингээл байгаа. Энэ хоёр нэрэл зүй юм ярьж энэ за төвөг одоо би тэгэл ямар ард түмний нэг хэсэг болоод туг дахигдаад яах вэ гэсэн энэ юмыг л яаж өөрчлөх юм бэ? Гэхдээ биднийг дагаад нисэхгүй байгаад бид л муу байна. Бид муу байна. Бидний ярьж байгаа юм нь муу байна. Гаргасан онол нь муу байна. Өшөө ярьж чадахгүй байна. Өшөө үзэл санаагаа түгээж чадахгүй байна. Өшөө нэгдэж нийлэх тэр байгууллагыг байгуулаагүй байна. Өшөө юу гэдгийг бидний л буруу шүү дээ. Үзэл санаагаа түгээж чадахгүй байна. Тэр бол хэцүү байна. Үнэхээр үнэ. Ард түмэнд буруу гэж байдаггүй маа. Ерөөсөө. Тэгвэл одоо ийм төр байгуулсан, сонгуул хийдсэн, саналаа өгсөн тэгээд ийм төрийг гаргаад ирсэн өнөөдөр энийгээ зөвхөж байгаа ард түмэн болон тэдний зөв тийм үү? Зүгээр Монгол улс 2200 жил оршин тогтнож байна. Энэ 2200 жил оршин тогтнож байна.
Энэ ард түмэн энэ том газар нутгийг ингээ аваа үлдсэн дэлхий гайхаж байна, биширж байна. Одоо бид нар яг үгүй 70 он гэхэд бид нар энэ Азийн маш шилдэг орнуудын нэг байсан. Тэ 90 оноос хойш нэг хэдэн жил 30 жил ухраа үздэй. 30 жил ухарч штэ энэ түүхийн хугацаа заа юу. Одоо хол харих гэж байгаа бол нэг жоохон хойшоо ухрах хэрэгтэй үздэй. Хойшоо хэд алах хэрэгтэй үздэй хол харих гэж байгаа бол. Тэгээ нэг хойшоогоо хэд хурцсан хэд алхацсан л байна шүү дээ. Одоо гүүгээд хараад. За ойлголоо баярлалаа. Тэгэхээр 4 жилийн дотор хэрвээ би бол итгэлтэй байна. Үнэн дээр итгэлтэй байна. Энийг бичлсэн хүний хувьд найзтайгаа энийг тэ одоо энийг гаргах гэж одоо нэлээд их хугацаа зарцуулсан хүний хувьд баттай хэлж байна. Хэрвээ энэ номонд бичигдсэн 15 өөрчлөлтийг хийх юм бол бид нар хийж чадах юм бол бид нар 4 жилийн дотор Японыг гүйцэнэ. Боломжтой гэж та үзээд гаргацсан байгаа. За баярлалаа. Тэгэхээр мөнгө хүлэлт. За таны одоо олж харсан шударга тас төс гаргаж ирсэн мөнгө хүлэлт ямар гурван янзаар явагдаж байгаа юм. Энэ мөнгө хүлэлтээр одоо энэ улс орныг ийм муухай болгож байгаа хүмүүст энэ капиталист нийгэмд юу шийтгэл өдрөж байх уу? Эсвэл тэгэл чикатал өнгөрөх үү? Эхлээд та яг тайлбарлсан одоо ямар гурван харгаар гэж та тэрийг манай үзэгчдэд сайхан яг ойлгуулад тийм ээ бас ингээл үнэхээр бодтой л юм яг. Зүгээр мөнгө хүлж яхад бол мөнгө хүлэлт гэдэг нэг сүртэй үгээр яг зүгээр банкны хүү 25% байна. За 22% байна. Энэ 22% гэдэг чинь энэ дэлхийд маш сайн тооцогч байгаа компани л орж иж ажиллаж чадахгүй хүү шүү дээ. Дэлхий дээр 10% тэ ашиг олж чадж байгаа компаниг маш сайн компани гэж үзэж байгаа шүү дээ. Жил болгон 10% ашиг олж чадж байгаа компаниг маш сайн компани гэж байна. 22% хүүтэй байхад 10% ашиг олоо яах юм? Дампуурна үсттэй. Тэгэхээр 22% хүүтэй байхад дампуурна. Тэгээд ард түмэнд тэр мөнгөөр хизээч үйлдвэр хийж чадахгүй. Үйлдвэрлэж чадахгүй бол доллар олж чадахгүй. Доллар олж чадахгүй бол хөгжил байхгүй. Ийм л байдалд байгаа байхгүй. Зүгээр яагаад ийм байдал төрсөн бэ гэхээр энд бүхэл бүтэн бүлэг байгаа шүү дээ. Бүхэл бүтэн бүлгийг одоо ганц төвшөндөө мөнгө хүүлж байгаа нь бол банк. Дунд төвшөндөө мөнгө хүүлж байгаа нь хадгалам зээл ёр шүү. Доод төвшөндөө мөнгө хүүлж байгаа нь ламбард. Гүй бүр өдрөөр хүүлж шүү дээ. Захууд дээр. За. Өдрийн 2%-аар хүүлж шүү дээ. За. Энэ одоо энэний энэ хэмт замбраагүй мийг бид яах вэ? Энд үнээр шийтгэл байх уу? Үгүй яах вэ? Ард түмэн хүсэж шүү дээ. Үгүй шийтгээд яах юм бэ? Ингэлдээ зүгээр яагаад ийм байгаа гэдэг тий асуудлын цаана ямар асуудал байгаа гэдгийг харъя л та. Зүгээр яагаад мөнгө ийм хөндөр хүүтэй байгаа юм бэ гэхээр манай Монгол мөнгөгүй. Монгол улсад байгаа бүх мөнгө 11-ийн их найд. Тэр 11-ийн их найд гэдэг чинь ганц махны салбарт л таарах мөнгө. Махны салбараас том 5 том салбар бий. Нефт, барилга, уул уурхай, худалдаа. Тэгэд энэ ганц энэ салбарт чүү хөрөлцөхөөр тийм мөнгөөр яаж бусад салбар нь ажиллах юм бэ? Тэгээ энэ мөнгө байхгүй байгаа учраас л мөнгө өгөөч хүү мүү хэд байх нь хамаагүй л гээд эрэлт их байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр мөнгөний тоо хэмжээгээ яаж өсгөх юм бэ гэдэг асуудал нь нэг номерын асуудал байхгүй. 99 онд жишээ ганцхан жишээгээр тайлбарлахад 99 онд Монгол улс 190 тэрбум төгрөгтэй байж махын фикс хувьчлагдлаа. Нэг 10 сая хойно 20 мянган төгрөгөөр авахын тулд 200 тэрбум төгрөг хэрэгтэй. Монгол улсад байгаа мөнгө 190 сая. Махын фикс доголдолгүй ажиллахын тулд 200 сая төгрөг 200 тэрбум хэрэгтэй л байлаа шүү дээ. Тэгэхээр энэ үеийн үед мөнгө дутаж ирсэн. Яагаад гэхээр бид нэр социализм коммунизм руугаа орох гээд явж байхдаа нөгөө мөнгөгүй нийгэм болох гэсэн учраас айгүй олон харилцаанаас мөнгийг хасж ирсэн. Тэгээ мөнгөгүй шахуу улс болцсон байсан л юм байхгүй. Тэгээ тэр чигээрээ байгаа одоо. Одоо тэр чигээр нь 91 онд энэ олон улсын валютын сан орж ирэл манай мөнгийг та нар олсон доллартойгоо тэнцвэр хэмжээний мөнгөтэй бай гэж тулгачаар доллар гэж юу хийсэн. Тэгэхээр мөнгөгүй шахуул ингээд төгрөгнө. Төгрөгийн чинь хэмжээ ингээд доллар олж байгаа долларын чинь хэмжээтэй уягдаад юм маш бага байгаад байгаа учраас Монгол улс мөнгөгүй учраас хүү өндөр учраас үйлдвэрлэл байхгүй. Үйлдвэр байхгүй учраас
доллар олж чадахгүй. Наад мэдээж Доллар олж чадахгүй учраас мөнгөө дахиад багасга. Гэхдээ ийм гамшигын гурвалжин дотор. Тэгээд яаж мөнгөтэй болох вэ? Яаж одоо энэ хүртээмжтэй мөнгөтэй болох вэ? Бид нар бол нөгөө нэг алтан төгрөг гэдэг ийм лекц мэгс өнгөрсөн жилээс хойш тавиад байгаа. Нөгөө 20 мянгатын ийм металл нууцлын оронд 0.2 г алт хийчихье гэдэг. Хэдзээ чанш унахгүй тэгж байгаа л мөнгөө үйлдвэрлэе л дээ. Алтан төгрөг гэдэг энэ философи үзэгчдэд бас тайлбарж өгнө. Бид нар цаг хангалттай. За яар мэдээж та 5 минутанд нь ядаж энийг ярьж байгаа хэрэгтэй. Манай мөнгө ингээд ягаад 0.2 г алт хийж байгаа юм бэ гэхээр Лондонгийн металлын бирж дээр 100 мянган төгрөг хавцаад 1 г алт хэлбэлдэж штэ одоо төгрөгөөрөө бодохоор. Тэгэхээр Лондонгийн металлын биржийн ханшаар ингээд тооцохоор 20 мянгатад 0.2 г алт ногдоод тахгүй. Тэгээ хийлээ. Тэгээд энэ одоо алттай тэнцүү мөнгө болчлоо штэ манайх. Тэгэхээр бусад валютууд суларч ирсэн ч манай мөнгө алттайгаа тэр дээр таазан дээр уятал байгаад байна шүү дээ. Тэр ялцыг хийчихэж байгаа учраас тий, яг алттай тэнцүү болчихж байгаа. Алт Монгол төгрөг хоёр яв адилхан гэсэн үг байхгүй юу? Тэгээ дээр нь энэ одоо энэ долларын ханш юу цаашид ингээд мөнгө бол өнөөдөр Монгол төгрөг бол ямар ч ханшгүй боллоо тийм ээ. Монгол төгрөг бол одоо цаас боллоо шүү дээ. Тэгэхээр одоо энэ ингээд өшөө ингээд яваад л байвал одоо өшөө бүр ойлгомжгүй хүнд байдал өшөө нөгөө нэг асар их зовлон бэрхшээл. Тэгэхээр энийг ингээ яг сигнал дараад яг зогсоох одоо гарцуудыг ч гэсэн таа ухаа ярьж байгаа шүү дээ. Тэрийг албан бус долларчлал гэдэг гэж юм байдаг гинэ. Тэр нь нөгөө Монгол төгрөг хадгаламж төлбөр тооцооныхоо 20%-ийг алдах юм бол долларт жишээ нь юанд алдах юм бол тэрийг албан бус долларчлал гэдэг гинэ. Тэгээд бүр одоо төгрөг нь ингээ ханшин нуна хэрэггүй болоо төгрөгөө гүйлгэнээсээ хасаж хаяад юан бол манай за жишээ нь доллар бол манай үндэсний ганц мөнгөнд тэмдэгтмөө ингээд зарлагыг албан ёсны долларчлал гэдэг гинэ. Үгүй энэ колончлалыг арай л зөөлөх нь нэрлээд байгаа байхгүй. Тий. Тэгэхээр энэ Монгол төгрөг одоо төлбөр тооцоо хадгаламжийн үүргийн 20% алдах юм бол Монгол төгрөг өгөхэд бэлэн байна гэдэг шүү дээ. Тэгсэн чинь хадгаламжийн 55%, төлбөр тооцооны 33% долларчсан байна. Аль хэдийн өгсөн. Өглөө энэ одоо өглөө төгрөгөө аврыг Монгол төгрөгөл Монголын эдийн засгийг босгож ирэх улс суурьны чулуу. Монгол төгрөгөл тэ эрхчлөө тусгаар тогтнолоо хамгаалах хан бат цай зөхгүй. Монгол төгрөгөөл маш хурдан гайхамшигтай мөнгө болгоё гэж гашилж байгаа л алт авчулчих юм байна л гэж бодож олсон байхгүй дээ. Тэгэд эн чинь бол юу гэдгийг. Тэгэхээр ер нь таны яриад байгаа нөгөө нэг энэ за Америкчуудаас ихтэй энэ одоо долларчлалтын нөгөө энэ эдийн засгийн колонд чиглэлд орчод байгаа юм шүү. Эсвэл Америк ихгүйгээр зүгээр үнэхээр хэн чадж байгаа чадахгүйгаа залгих бас л нэг капиталист системийн өнгөө энэ эсвэл нөгөө тэр нэрээр гараад ирсэн дээрэмчин тонуурчдын даяарсан дээрэмчдийн одоо биднийг тонж байгаа юм энийг чи ялгахгүй шүү дээ. Америкууд ингээд аа шиг тон дээрэмд нь эднэр яа одоо Гүг энэ нөгөө валютын сакс гэдэг юм 5 валют байна шүү дээ тэнд. Энэ 5 валютыг яах гэж гаргаж ирсэн гэхээр дэлхий ингээ худалдаа хөгжүүлэх юм бол дэлхийн эдийн засаг хөгжих гэдэг энэ асар олон хүн өсгөлөнгөөс аврагдах гэдэг шүү дээ. Тэгээ тийм учраас 46 онд ийм 5 валютыг ийм саксанд хийгээд тэг валютын сакс гэдэг энэ дэлхийн 5 валютыг ийм саксанд хийгээд тэр 5 валютад дэлхий итгээд л бүх арилжаа 8-аагаа хийдэг болоод тэгээд тэр цагаас хойш дэлхийн хөгжил одоо эдийн засгийн хөгжил дэвшлэн хурдслаа шүү дээ. Зөвхөн тэр валютын сангаас энэ 5 валютаа тохирсон бодлого гаргасан нь нөгөө нөөцийн валют биш. Аль ч оронд очиод талах худалдаж авч болохгүй Монгол төгрөг гэдэг юмд огт таарахгүй л. Ганц Монгол төгрөг биш нөөцийн валют биш бусад бүх оронд таарахгүй байгаа учраас өнгөрсөн жил 146 орноо валютын санд чинь унгаачлаа шүү дээ. Тэгэхээр зүгээр л энэ дэлхийн нэг гой бодлого олсон тэр энийгээ шинжил сайжруулж чадаагүй. Тэр нь би жижиг буур орнууд хөгжихөд таагүй нөлөөлж байна. Бид өөрсдөө л энэ алдаагаа олж хараад өөрсдөө л сөрж өөрсдийнхөө бодлогыг гаргал та. Тэгэхгүй л зүгээр өөрсдийнх нь орон унаад сүрээд байхаар л заавал өөр нэг хүн хайгаал дээ. Тэрмүү Америк, тэрмүү хожаа, тэрмүү
Орс морс гээл. Тэгж яриулах гэдэг шүү дээ. Тэгэхээр одоо ер нь энэ та ингээд энэ бүх юмыг харж байгаа эдийн засаг нийгэм улс төрийн байдлыг бас ингээд маш соргогоор ингээд гажиглаж байгаа хүнийг өнөөгийн төрийн өндөрлөг ямар зайл хэрэглэх гээд байна. За одоо 20 оны сонгуульд ер нь юу болох гээд байна? Та ер нь юу гэж томьёолж байна? Магадгүй 21 онд нөгөө хүмүүс чинь таны ярьж ирсэн шүүмш штэ. Үнэхээр энэ хүн багцаатай багцаагүй одоо энэ төрөө тий. Эд ер нь юу хийх гэж байгаа бол? Эд ер нь яаж сонгуул хийх гэж байгаа бол? Эд ер нь үндсөөлийг яаж өөрчлөх гэж байгаа бол? Эд сонгуулийн хуулиар 76 одоо хамгийн ихний хөлбөр гаргаж байж штэ. Ингээл 700-ыг өрсөлдүүлээд оруулаад ганцыг зурна гэдэг. За энэ зайлуудыг та юу гэж харна? Би зүгээр ганцхан муухай зайл энэ нэг тойрог гэж штэ тий. Монгол улс даяараа нэг тойрог болно гэж байгаа нь санал тоолоход хяналт байхгүй л болж байгаа. Одоо жишээ нэг ингээд хин нэг нь ингээд сонгуулийн дунд гомдохороо гүйж очиод хяналтын тооллого хийгээд өөрийнхөө тойрог дээр хийгээд за ойлгоч болдог байсан да. Тийм боломжгүй шүү дээ одоо Монгол улс дээр чинь. Тэгэхээр аль нэг газар цөм өөр дээрээ санал хийлгүүлчих боломж гарч ирнэ шүү дээ. Энэ л одоо жишээ нь эдгээр бүгд дахиад сонгогдох бололцоог нь олгох баг. Зүгээр ерөнхий утгаар нь харах юм бол Монгол улс арчилсан улс яаж игээд энэ төр мөрөө өөртөө сонгодог, монгодог тий энэ эрхчлөө энэ хоёр орноо бодвол сайхан байна. Төрөө муулаад дууд уусны төлөө 15 жил шоронд хийж штэ 3 охиныг Оросд. Манай тийм байхгүй. Ингээ бөглөө зохигдсон ундаа байнгут энэ хинтэй адилхан байна гингууд ибэдээ адилхан байна гэдэг. Энэ чинь бид бол эрхчлөөгөр цалгиж байна. Яг энэ алтан үедээ л бид нар энэ оюун санааны тий хин намайг ийм ном бичсний төлөө хин нэгэн шоронд хийчин буудчихна гэж айхгүй энэ үед л монголчуудын оюун санаа өндөр төвшөнд өсөрч гарч ирнэ шүү дээ одоо. 70 жил бид нар нэг л ном уншдаг байсан бол ертөнцийн бүх ном одоо нээлттэй болсон. Тэгэхээр энэ 20 жилийн судалгаа гэдэг бол монголчуудын дундаа сайн ном гарах болсон гэсэн үг байхгүй юу? Тэгээ сайн номнууд биччихин залуучууд, салбар сайхан залуучууд төрж гарч ирж байна. Монголын ирээдүй асар гэрэлтэй байна. За тийм байна. Гэхдээ одоо ард түмэнд юу анхааруулах вэ? Одоо ингээд сонгуул хаяанд ирлээ шүү дээ. Одоо үндсэн хуулийг шууд ингээд өөрчилсөн болгоод ахаал явуулна л гэж байна. Юу анхааруулах вэ? Та иргэдийг юун дээр сонор сэрэмжтэй бай гэж уриалах вэ? 5 толгой гэдэг ордыг бити оюу толгой араас явуулаач. Бити IPO хийж байгаа ингээд те ганцхан тэрбум 2-3 тэрбум доллараар зарах гэдэг л да. Сумья зэрэг шүүнэл гэж хэлмээр. Бити тэг. Тэ. Энэ 5 толгойн орд гэдэг бол гайхамшигтай орд ихгүй юу? Дахиж юм олдохгүй шүү дээ бид нарт. Энийг өрн таран хийхгүй байж байгаад нөгөө нэг ард түмэндээ хувьцаа болгож өгчөөд дараа нь идэж уух гэдэг хүмүүс ард түмнээс судалдаад авал та хувьцааг. Тэгэд ийм боломжийг л үлдээчгэлтэй сумын газар гишүүнэ. Ард түмээ энэ 5 толгойн ордоо бити алдаач. Оюутлаараас орлоо шүү. Тий. Гэхдээ энэ бол нөгөө нэг юм хөгжлийн нөөц гэж байна шүү дээ. Улс оронд нэг хөгжлийн нөөц гэдэг юм байж байгаа дотор байгалийн баялагын нөөцүүд чинь маш сайн төлхөөхгүй тий. Тэгэхээр 5 толгойгоо бол үнэхээр алдмааргүй байна. Энэ 300 дээр анхаарал хандуулаач тий. 354 долларын ордыг бити IPO-ийг бити дэмжээч. Энэний төлөө босоож үгээ хэлээч нэгдээч. За тэгээ мэдээж одоо 350 тэрбум долларын үнэтэй ордыг 1-2 тэрбум эсвэл 3 тэрбум доллараар зарахыг IPO гэж нэрлэдэг шүү. Зайл хэрэглэх гэдэг. Бити энийг өгөөрэй л. За. Цаг бага тэгэл одоо бас ямар тэр болгоны асуугаал ингээд яваад байгаа ч гэсэн ер нь энэ бол бас том үнэхээр сонгомол ном. Тийм учраас цөм явж байгаа. Тухайлбал энэ номонд одоо манай хоёр зохиогч бол ялсан яагаад ялах гээд идэв вэ намууд? Яагаад одоо ялахын төлөө хүн хатан явдаг вэ гэд шинжүүдийг бичсэн байгаа.
ялсан намд төрийн бүх өндөр эрх мэдлүүд албан тушаал бүгд очдог. Монгол улсын бүх газар нутаг төрийн өмчийг халаасалдаг. Монгол улсын бүх ашигт малтмал уурхайнуудыг халаасалдаг. Монгол улсын бүх мөнгө төгрөг Монгол банктайгаа халаасанд очдог. Монгол улсын бүх төсөв хөрөнгийг хувааж идэх хэрэгт тэдэнд ирдэг. Монгол улсын бүх төсөл тендерийг тэд цааш нь хуваарлдаг. Төрийн өмчийн бүх үйлдвэр үйлчилгээ тэдний гар дээр очдог. Монгол улсын бүх дэд үстүүд халаасанд нь ордог. Гадаадаас мөнгө зээлж ирж хувааж идэх эрх очдог. Монгол улсын бүх зэр зэвсэг цэрэг цагдаа тэдний гарт очдог. Хууль шүүх шорон орон тэднийд очдог. Бүх хувийн бизнес авилгал авах давуу тал ингээ бүгд очдог. Хяналт шалгалт хүнс сурдлын асар том бүтэц тэдний гарт очдог. Орон дайр зөвшөөрөх, хориглох, торгох, хураах, лацдах, ломбдох, хаах, саах мөнгөний ажлууд тэдний эрхт очдог. 189 мянган ажлын байр ялсан намын эрхт очдог. Эцэст нь хууль зохиох хэрэгтэй болж байгаа учраас алалцсан юм аа гэж бичсэн. Товчлоод энэ номыг таах үзээрэй. Энэ ном бол худалдаанд байгаа юу? Байгаа. За ингээд энэ Худалдаанд байхаас гадна хөргөж өгж байгаа сонсдог ном гэдэг нөө саунд клауд дээр энэ 182 гарчиг бүгдийн соёлын гавь цэцгээ ихч маань уншаад тавьсан маш үн төлбөргүй сонсдог ном байгаа. Үг хэвлэн нийтлэх эрх чөлөөний буянаар одоо та бүхэн маань ингээд үнэхээр гарц сайж байгаа одоо цөөн хэдэн яг загвар гаргасан хүмүүс байгаа шүү. Яг үннийг хэлэхэд би бол бас 10 бод жилийн нэвтрүүлгийг хөтөлж эх орноо өнгөтэй өвдөлтөй болгохын төлөө одоо эрдэмтэн мэрэгдийг судлаачдыг энэ ширээний ард суулгадаг. Нөхцөл байдлаа бол дүгнээд идэг. Яг гарцуул одоо хэлж байгаа хүмүүс бас яг үннийг хэлэх цөөхөн байгаа шүү. Тэг ийм цөөхөн байгаа гарцны өсвөлтөнтэй байгаа үед бол энэ бол үнэхээр чухал санаа авууштай олон категориуд байгаа гэдгийг сэтгүүлч өнөө дүгнэж хэлмээр байна. За тэгэхэд энэ нэг ийм холимог тогтолцоо бий болцсон тийм ээ. Дундын зам гэдэг ийм л гараад ирцэн гэдээ та үзээд байгаа тийм. Үнэхээр бид капитализм төрийг. Тэгээд дундын зам ямар шинжээр илэрж байгаа юм гэхэд ингээ харахаар л нэрэл яг л одоо энэ байдал байна л та. Тэгэхээр бид одоо яаж тэгвэл энэ капитализмыг байгуулах юм бэ? Бид одоо яаж хөрөх вэ? Капиталист нам гэдэг энэ үзэл баримталтай намын ямиг ухаж төнхөд гараад ирэхээр нөгөө бидний хайгаад байдаг юм огт биш магадгүй бидний өсч мөрөөдөж байгаа тэр үзэл санаа явж байгаа. Тийм учраас бас энэ капиталист намын тунхаг гарсан баг. Гэхдээ танаа намыг бол дээч хүртгээг байгаа. Өргөдлөө удаа дараа өгдөг баг. Одоо бид тэгвэл яаж капитализм байгуулах вэ? Би капитализм байгуулъя гэж байгуулчихдаг юм биш үү? Тий. Тэгэхээр энэ яагаад ном бичиж байгаа юм? Ард түмэн маань уншаад үзээч. Тэгээд нэрээ ингээд 15 бүлэг ийм 15 өөрчлөлтийг үндсэн хуулиндаа хийх юм байна. Төр засагтаа хийх ийм 15 өөрчлөлт хийх юм байна. Тэгээ ингэх юм бол монголчууд асар хурдан баян болох юм байна. 4 жилийн дотор Японыг гүйцэх боломж байгаа юм байна гэднэргээд ингээд ард түмэн маань энэ үзэл санаа хүлээн зөвшөөрөөд тэр үзэл санааг авчих юм бол тэгэл нам нь ялчин капиталист нэмэнд байгуулагч шүү дээ. Тэгээ ард түмэн энэ их орны эзэн ард түмэн засгийн эрхээ барих ёстой. Энийг дашрамт хэлэхэд нөгөө засгийн бүх эрх гээд төрд байгаа 3 эрх мэдэл гэдэг нь шүү дээ. Энийг ард түмэн өөрсдийнхээ гарт авах ёстой. Тэгэхгүй бол дарангуул хизээд бай. Сая намыг ямар муухай вэ гэдгийг дурдлаа шүү дээ, тий. Тэр намд чинь л их хурлыг шүүхийг засгийн газрыг томилж байгаа. Энээс яаж болох юм? Яаж ард түмэн бид өөрсдөө томилдог болох юм? Яаж огцруулж чаддаг болох юм гэдгээс л арчилсан улс болох үгүй юу гэдгийг шийдэгдэнэ. Тий. Энэ капиталист тэр цомхон хязгаарлагдмал төртөө болж чадахгүй юу гэдгийг шийдэгдэнэ. Тэгэхээр танаа нөгөө хууль тогтоох үүсэх шүүх засаглалуудын энэ зарчмыг бас та өөрөлдөө дэвшүүлсэн. Тэрийг нэр хэлэх юм арч ямар бай гэж байгаа лээ. Тэнхэм ямар байх юм? Ямар хуралтай юу бай гэж та нар гаргасан байлаа. Товчхон. Яг л Чингис хааныхаа төрийн байгууламжийг хийчихэл гэж байна шүү дээ. Тэр нь одоо орчин үеийн Америк дээр яг манай Чингис хааны төрийн байгууламжийг хуулаад Америкчууд хийцэн байна. Тэгэхээр Америкийн засгийн тэр үндсэн хууль дээр байгаа төрийн байгууламжийг хийчих юм бол яг л манай юм баггүй юу? Бидний юмыг Америкчууд хуулсан. Бид нэр Америкчуудыг аваад өсөө сайжруулад хийчихэл гэж. Тэгээд тэгж хийсэн энэ баггүй. Үндсэн хууль гэдэг чинь зүгээр ерөөсөө төрөө яаж байгуулахын, төрөө яаж огцруулахын, төрөө яаж шанахын, яаж сонгохын, яаж солихын тий зөвхөн энийг шийддэг хууль байхгүй да. Тэрнээс та үндсэн хууль зөрчсөнгөө шорон торсон хүн харсан уу? Байхгүй шүү дээ. Тэгэхээр зөвхөн үндсэн хууль гэдэг бол дахин хэлэхэд
төрөө яаж байгуулахын, төрөө яаж хянахын, төрөө яаж огцруулахын, яаж импичмент явуулахын, шийдэхин, солихын, яаж эрх мэдлийн шилжилт хийхин гэдгийг л хийсэн хууль. Тэгэхээр бид нар ийм үндсэн хууль санал бас болгож байгаа энэ номныхаа зэрэгцээгээр. За ойлголоо. За үнэхээр одоо бас нэг үзэгчдэд, уншигчдад бас анхааруулж хэлэхэд мэдхгүй зовлон, уншаагүй зовлон нөгөө мэдхгүй байгуул нэг аюул, буруу таньсан мэдлэг бол бүр аюултай гэсэн мэрэгтийн үг байдаг. Тийм учраас энэ хийрхэж байгаа, улс дүржиж байгаа энэ залуучууд хүмүүсийн хүслэн бол өндөтгэж байна. Гэхдээ уншаарай, бичээд гаргаад ирсэн энэ юмнуудыг судлаарай. Судалсан, уншсан хүн бол шал өөр юм ярина шүү. Тэгээ одоо энэ янз бүрийн юмыг хардаж цахим ертөнцид элдв дээдийн хэрэгтэй хэрэггүй юмыг цааш нь нааш нь ширлж байхаар улс орныхоо сайн сайхны төлөө юм хийж байгаа энэ улсуудаа хүндэтгэхэд энэ тэнд ярилцаад бүлгэн болгож нэгдээд үнэхээр одоо энэ гаргаад ирсэн юмн дээр нь санал оноогоо оруулаад эвлэлдээд одоо өөр байцгаая. Олон хүмүүс одоо гарц гаргалгааг эрэлхийлж байна. Тэгээд бас олон эрдэмтэд энд ирж цаг нараа үрж олон хүмүүс дотроосоос цөөн хэдэн улсууд бол үнэхээр хөгжлийн загварыг бол бидэнд гаргаж тавиад байна. Тэгээд та бүхэнийг үз, унш, эргчлөө таны гарт байна. Танд бол одоо үнэхээр энэ саяын зочны хэлдэг. Үнэхээр сайхан эх орончид бол ард түмэнд хайртай байдаг шүү. Үнэхээр ард түмнийг маас гэд яриад муулаад явж байгаа нь бол бас сэжигтэй шүү. Бас дарангууллын шинж шүү гэдгийг ч гэсэн одоо тодотгож хэлмээр байна. Ингээ нэвтрүүлгийг жаргаж номыг бол өмцөн ярьлаа уушлаарай. Одоо бид нэж энэ одоо энэ том номыг бас бүгдийг ярих боломж байсангүй бас өөрийнхөө хэмжээнд яаж игээд нэг ойлгуулах гэж хичээлээ. Өнөөдрийн манай зочин бол Монгол Улсын их сургуулийн философи ангид суралцаад дараа нь бол Америкийн нэгдсэн улсад бас элний курс сурахын зэрэгцээ тэнд судалгаа шинжилгээ янз бүрийн ажлуудыг явуулж за мөн одоо Улаанбаатар эмс компаниг гүйцэтгэх захирлаар ажиллаж, ерөнхийлөгчийн засаглалыг дэмжих холбоог тэргүүлж, мөн түншлэн стандарт мах компаниг үүсгэн байгуулж, за иргэний хөдөлгөөний намын дэд даргаар ажиллаж, мөн худалдаа ажилтны тэнхимийн татварын бодлогын зөвлөлийн даргаар ажиллаж, түншлэн Монголын махны холбооны хяналтын зөвлөлийн даргаар сонгогдож, өнөөдөр Монгол Улсын үндэсний хуулийн эрх зүйн мэргэжлэр докторийн одоо энэ бүтээлээ хийж гаргаад хамгаалахад бэлэн болцсон. Ингээд ийм нийгмийн тэргүүлэгч, нийгмийн давшигч ангийн манай ард түмний бас л одоо хүсэн хүлээж хөндлөн тойрох тэр сайхан хүмүүсийн нэг байсан учраас та бүхэнтэй уулзууллаа. Ингээд нэвтрүүлэг жаргаж байна. Сарвал ухаантай, тэнгэр зайтай сайхан ард түмэндээ хандаж та бас ирээдүйн он жилүүд итгэл алдарсан энэ зүйлийг одоо үгүй хийж урам зориг өгч нэвтрүүлгийн уламжлалсаар энэ нэвтрүүлгийг жаргана уу. Философч Эрих Фромын үг байдیں۔ Ард түмнийг хоёр л хуваадаг гэж. Итгэл найдвартай ард түмэн, итгэл найдваргүй ард түмэн гэж хоёр л ард түмэн байдаг гинэ. Хоёр янзын л ард түмэн байдаг. Итгэл найдваргүй ард түмэн түмэн хөлөө ажилуулаад торхоо шиг мөлхдөг гинэ. Итгэл найдвартай ард түмэн түмэн гараа ажилуулаад эх орноо толгой дээрээ өргөө мандуулцдаг гинэ. Социализм гэж итгэл найдвар төгс байсан учраас бид тэр он жилүүдэд хөгжиж байжээ. Одоо дэлхийд дээр хоёрхан л нийгэм байж, нийгмийн байгууламж байж, социализм, капитализм гэж. Харин ардчил гэж байгаагүй шүү. Тэгэхээр социалист нийгэм дэлхийд дээр өөрөө нураа унжижээ, бид устгацсан юм биш ээ. Тийм учраас социализмаа илэнх таяа. Одоо энэ 70 жил муулсан, 30 жил үл тоосон энэ капиталист нийгэм гэж судалсан шиг судлаа, байгуулсан шиг байгуулъя. Яг л социализмыг байгуулж чадсан шиг капитализмыг хамгийн сайн байгуулъя. Монголчууд социализмыг төгс байгуулсан 3 орны нэг. Капитализмыг төгс байгуулах 3 орны нэг бас мөн баггүй. Америкчууд капитализмыг төгс байгуулж чадаагүй байна. Тэгэхээр монголчууд 30 жил ухарсан маань 2300 жилийнхаа хугацаанд нэг өдөр арх уусантай тэнцнэ. Тэр яах вэ? Одоо өнгөрсөн тэр зовлон бол яах вэ? Нэг 2 3 хоошоо алхацсан байгаа. Одоо гүүгээд хөгжил дэвшил үед харайцгаая. Бидний энэ үзэл санаа бичээд гаргацсан судалсан. Бидний энэ үзэл санаа та бүхний гартаа өргөх итгэл найдвар болоосоо. Ард түмэндээ сайн сайхныг хүсье. За тэр өрөөл бат сайхан орших болтугай.
За ингээд нэвтрүүлгийн төгсгөлд хөтлөгчөд олддог жоохон цаг дээр үзэгчтэй байнга загтал ирүүлж одоо энэ нэвтрүүлгээ тойрон хүрээлж энэ нэвтрүүлгээр үзэл бодол ертөнцөө хүртэл өөрчилдөг олон гайхамшигчдтэй баярлж явдгаа илэрхийлье. Өмнөг аймгийн Манлай сумын Хүрлээ гэж соёлын гэрүүлэгч телевизийн үзэгч баг Хуралдаан эрдмийн чуулганы дугаар бураар нь үзээд за одоо энэ миний зураг мургийг ингээд л одоо угаагаад гаргаад энэ дээр нь тавиад наачсан. Одоо бүр анх хөдөлжсэнаас нь тэр үеийн орсон зочид болгоныхын зургийг тавиад энэ нарийн ширийн юмнууд юу ярив, юуг эндээс олж авав. Ингээ олоодохгүй таныхыг бас ингэ ийм үзэгчд маш их байна. Эх орон дээр ийм сайхан нэвтрүүлэгт оруулсанд баярлалаа. Эх орон дээр сэрсэн ухаант монголчууд ингээд яг энэ нэвтрүүлгийн тухай бүр нэвтрүүлэг болгоно үзээд эндээс өөрийн ойлгож авсан ухаарсан юмнуудаа бүгдийг бичээд баг Хуралдаан эрдмийн чуулганд ийм их зардал гаргаад одоо ингээд эрүүлдэгч маш их баярлалаа. Олон зуун захидлууд ирдэг захим ертөнцөөр холбогддог. Тэгээд энэ ухаантай сарвал ухаантай сайхан таахын баярлаж хүндэлж яваа илэрхийлээ. Тэгээд энэ сайхан захидлын ирсэн Хүрлээ маань малчин хүн байгаа. Тэр нь малчин. Тэгээд малаа марвал маллахын хажуугаар энэ нэвтрүүлгийг үздэг. Тэг үнэхээр монголчууд бас иргэн босно. Манай зочин бол гайхамшигтай орон зайг бол та бүхэнд өглөө. Ингээд ийм сайхан захидлыг явуулсан танд бол одоо гүн талахаар илэрхийлье. Тэгээд одоо маш их энд бол одоо хэлж барахгүй маш олон санаануудыг хэлсэн ийм гарц гаргалгааг энэ телевиз өгж байгаа гэдэг ингээд бүх юм хийгээд гаргацсан. Танд баярлалаа. Тэг Хүрлээг би бол бас хүндэтгэж Улаанбаатарт эрэхтэн баг Хуралдаан эрдмийн чуулган 2 дугаар үетэй гардуулсан байгаа. Ийм төгтэй сайхан байгаад үзэгч та бүхэн нэвтрүүлгийн дор гарч байгаа хаягаар нэвтрүүлэгтэйгээ холбогдоорой. Мөн одоо энэ 2 цагийн турш ярьж та бүхэнд сайн сайхан гарцыг таниулах гэсэн зочныхоо капиталист намын тонхог хэмээх энэхүү номын дэлгүүрүүдээр мөн одоо өөрсдөөс нас худалдаж авахыг уриалж байна. За нэвтрүүлгэн дээр бид боломжоор утасны дугаарыг тавьж болно. Мөн сонсдог хэлбэрээр үн төлбөргүй байж байгааг саана байж байгаа гэсэн. SoundCloud. За тэрийг нь бас одоо та бүхэн уншиж болох юм байна. Бид одоо сэрцгээе, боцгоё, өндөйцгөөе монголчуудаа. Ингээд баг Хуралдаан эрдмийн чуулганы 2 дугаар байтуул яг худалдаанд явж байгаа. Та бүхэн худалдаж аваарай. Өнөөдрийн зочны маань ярилцлага ирэх намар гарах баг Хуралдаан эрдмийн чуулган 3 дугаар байтуул бол бас орно. Ингээд 10 жилийн турш тасралтгүй явж байгаа нэвтрүүлгийн маань 252 дугаарыг мөрөж жаргаж байна. Өнөөдрийн сэдэв бол социализмыг байгуулсан шиг капитализмыг байгуулж сэргэн мандах боломж юу гэсэн сэдвээр ярьлаа. Баг Хуралдаан эрдмийн чуулганы 252 дугаарын зочин Эрдэнэт доржийн Uuганбаатар байлаа. Баг Хуралдаан эрдмийн чуулганы дараагийн дугааруудад олон эрдэмтэн мэргэд судлаач нарыг сонгон та бүхэнтэй уулзуулах болно. Ирэх дугаараар эргэн уулзлаа баяртай үзэгчтэй. За баярлалаа.